Тэнгэр заяат агав их өгдөөцсөн удам болсон Монгол түмэн сайхан амарч байна уу? 8 дахь оноо давуулан Монголын ард түмнийг соёл гээгээрэл хөтлөж байгаа баг уралд Эрдэмийн чуулганы 226 дахь дугаарт тавтай морилно. За манай ард түмэн маш түүхэн эгцэгтэй цаг үе дээр ирээд байна. Он жил өнгөрөх тусам биднийг ямар нэгэн түүхийн эргэлт рүү шахаж байгаа мэт энэ бачуухан цаг үед бид хамгийн эхлээд ямар үндсэн суурь асуудлаа хөндөх вэ гэдгийг нийгмийн элитүүд, дэвшилтэд сэхэтнүүд, төр нийгмийн зүтгэлтнүүд дор өрнө хайж байгаамаа. За тийм ч учраас сүүлийн өдрүүдэд хамгийн ихээр яригдж байгаа бүр үнэхээр амин чухал сэдвийн тоонд ороод энийг олон талаас нь шинжилгээ ухааны үндэслэлтэй улс төр нийгэм эдийн засгийн гаргалгаатай ярьж байгаа сэдв бол үндсэн хууль юм аа. За энэ л их хууль, энэ л толгой хууль, энэ л мөнх тэнгэрийн дор байгаа цорын ганц биднийг удирдах байгаа хуулийг бид цаашид үнэхээр өөрчлөх ёстой юу? Ёстой бол бидэнд гарц гаргалгаа бий юу? Эрдэмтэд энийг хийж чадсан уу? Энэ үндсэн хуулийг дагнан судалсан хүмүүс Монголд байна уу гэж бид нэлээдгүй ирж хайсны эцэст өнөөдрийн та бүхэнтэй уулзах зочныг баг уралд Эрдэмийн чуулганы эндэрт авсраад байна. За хэдхэн хоногийн өмнө Монгол Улсын ерөнхийлөгч улсын хурлын дарга гишүүд, үндсэн хуулийн цэцгийн гишүүд улс төрийн намуудад хандаж Монголын үндэсний ардчлалын намын дарга Баян жаргалын Цогтгэрэл ил захидал гаргаад байгаамаа. За энэхүү ил захидал сонины хуудсан дээр их жижиг харагдаж байгаа боловч утга санаа агуулга, гарц гаргалгаа нь олон нийтийн анхаарлыг маш их татаж байгаа учраас өнөөдөр энэхүү ил захидлын эзнийг та бүхэнтэй уулзуулахаар ийхүү авчираад байна. За тэгэхээр олон мянган үзэгчдийнхээ өмнөөс танд энэ өдрийг мэнд хүргэе. Эх орныхоо төлөө гэсэн соглох халуун зүрхтэй илүүтэй зовлон жаргалаа мэдэрж байгаа нийгмийн дэвшилтэд сэхэтнүүд одоо сүүлийн үед бол бараг нойртой онохоо байлаа. Ягаад гэвэл бүх зүйл ер нь улмал хэцүү байдал руугаа ороод бүхэл зүйл гарц гаргалгаагүй юм шиг түүх биднийг нэгэн шинэ өөрчлөлт рүү шахаж байгаа юм шиг ийм өдөр хоногуд өнгөрч байна. Өмнөх ч очиж ч гэсэн энэ талаар санал нэг байгаамаа. Тэгэхээр нөхцөл байдал бол мэдээж ойлгомжтой байгаа. Хамгийн гол нь өнөөдөр юу тод харагдаж байна гэхээр та анх удаа үндсэн хуулиа өөрчлөе. Энэ шийдэл гарцсуудын бүгдээрээ хийх түүхэн цаг боллоо гэж ил захидлыг Монгол төрийн бүх томчуудад хандаж зоригтой бичлээ. Тэгэхээр юуны юм яагаад одоо энэ цаг үед энэ ил захидлыг өөрийн нэрээр овоглож Монгол төрийн алтан жолоо атгагч нарт бичих болов. За юуны төрөө танай телевизийн үзэгчдэд энэ өдрийн мэндийг шинэ оны мэндийг хүргэе. Тэгэхээр ил захидал бичих болсон шалтгаан нь бол бас цаг үетэйг холбоотой гэж үзэж байна. Яг таны одоо нэвтрүүлгээ хэлдэг шиг Монголын нийгэм өнөөдөр бас амаргүй цаг үеийг туулж байна. Гэхдээ магадгүй энэ амаргүй явж туулж ирсэн мөчүүд нь өнөөдөр бас төр засгийн зэгслэхэд илүү одоо таатай ийм тохироо бүрдчихв гэж би бас хараад байна. Яагаад тэгэхээр өнгөрсөн сонгуулийн үр дүнд Монгол Ардын нам нэг нам одоо үнэмлэхөө олонх болж 65 суудал авсан. Тэгэхээр үндсэн хууль маань өөрөө өөрчлөлт хийхэд их төвөгтэй. Өөрөөр хэлбэл дийлэнх олонх нь байж ээж 58 хүнээс дээш байж ээж одоо үндсэн хуулинд гар хүрэх юм болцоотой. Тэгвэл өнөөдөр 65 одоо гишүүнтэй болсон Монгол Ардын намд өнөөдөр Монгол төрөө бэхжүүлэх төвшидгэх ийм түүхэн одоо бололцоо байгаа учраас энэ цаг үеийн боломжийг ашиглаад одоо ажиллаач гэдгийг бас одоо сонирхт нь хүргэх. Дээрээс нь олон түмний анхаарал төрөхийн тулд би энэ хууль захидлыг бичсэн. Тэгэхээр бас одоо энэ цагийг өнгөрөөх юм бол магадгүй зөвхөн ерөнхийлөгчийн сонгуул гэдэг ингэж байжгаад ерөнхийлөгчийн сонгуулийг одоо давхцуулаад санал асуулга явуулах ч юм уу тийм ард нийтийн санал асуулга явуулах бас үндсэн хуулиа энэ хугацаанд цэгцлээд авах энэ түүхэн бололцоог алдах юм бол цаашид бас өөрчлөлтүүд бидний одоо хүсэж бодож байгаагаар гэдэг юм уу Монголын нийгэм таатай бусаар бас өрнөж болцсохгүй. Тийм учраас одоо зайлшгүй одоо ийм захидлыг одоо илгээх шаардлага гарсан гэж. Таны өргөцсөн бас нэг шалтгаан бол та энэ Монголын судлаач төр нийгмийн зөвтгөлтнүүдээс үндсэн хуулийг 21 жил судалж байгаа. За энэ бол таны одоо энэ нэвтрүүлэгт өргөдөх шалтгаан байлаа. Мэдээж олон улсууд үндсэн хуулийн талаар санаа зовжрооч гэсэн хүний амьдралын 21 жилд үндсэн хуулийн алдаа оноог судална гэдэг бол үнэхээр бас танаас их юм гарах болов гэсэн бидний горилго юм л да. 1996 онд үндсэн хууль гараад 4 жил болж яхад яагаад та тэрийг судлаад эхэлж вэ? Тэр үе бол тэрийг судлах нь үедээ бараг уншиж эхлээчгүй учрын жолоогоо бүжигнэлдэж байсан үед та бол судалгааны бүтээл болгох тавьчихсан биш. За судлах болсон шалтгаан бол би өөрөө бас тухайн үед бизнесийн салбарт байлаа. Одоо өнөөдрийнхөр бол ажны корпорац гэх том корпорац. Тэгээд тухайн үеийн ягаад ч одоо цаг үеийн одоо боломж гэдэг юм уу
түүгээрээ бол Монголын маш олон аж ахуй нэгж одоо 40-50 аж ахуй нэгжийн хөгжил юмд янз бүрийн байдлаар оролцсон байдаг. Ихэж олон компани түүзийн дарга марга одоо гишүүн гэдэг ингэ явлаа ш. Тэгээ тэр явцдаа энэ ер нь одоо юу руу яваад байна. Тэр нь илүүтэй нөгөө эдийн засагч хүний хувьд ч юм уу шинэ одоо нэгдсэн боломжин дээр зүйлс залуу хүний хувьд ч юм уу сонирхлоор илүү хобби байдлаар тэрнээс одоо яг нэг тийм капиталист хандлагаар биш ингэж хийсэн юм шиг мэрэгжлийн сонирхол ч юм уу. Тэгээд ажиллаж явах үедээ ерөөсөө энэ нийгэм маань ер нь зөв буруу гэдэгт маш их асуулт тавьдаг байсан. Тэгээд тэр бүрд бас нэг эрх зүйн талын боловсрол олж явах шаардлагатай юм байна. Ингээд 1995 онд хууль зүйн дээд сургууль орсон. Тэгэл би ороод ерөөсөө 7 хоноод чимэд багш загнуулж исэн сандгийн. Яагаад тэгэхээр төрийн одоо салаа мөчрийг одоо эрх мэдлийг хэрхэн яаж хуваадаг вэ гэл. Тэгэл яг ихэнх нь хариулаад за 3 хуваадаг 4 хуваадаг гэл ингээд. Монгол Улсын ерөнхийлөгч хаана байдаг вэ гэж асуудгийг. Тэгэл зарим нь гүйцэтгэх засаглал, зарим нь шүүх засаглал, өөрөө тусдаа институт гэж зарим нь хариулаа. Би тэр араас л хаана ч байдгүй маа гэж аваа исэн чинь дуу чи мэдхгүйгээ нууц сур, мэдхгүй байж болно дуу чи. Тэгээ тэр үеэс хойш нэрээ ерөнхийлөгч гүйцэтгэх засаглалд байгаад байна уу гэхээр байхгүй. Үеийн ерөнхийлөгч ерөнхий сайд хоёр хоорондоо байнга харилцдаг. Тэр үед очир утгаа байсан баг вандгаа ерөнхийлөгч байлаа. Баг вандгаа үед л 4 засгийн газар солигдсон шүү. Засгийн газарт одоо нэр дэвшүүлээ дааган болдгийг 7 удаа буцааж илээ. Засгууд нь яагаад унаад идэв? Яагаад ерөнхийлөгчтэй зөрчилдөд идэв ингээ харж ирсэн. Тэгээд тэрнээс хойш хараад байхад яхахгүй дараагийн ерөнхийлөгч нар те их хоёр ерөнхийлөгчийн үед ерөнхий сайд нар бас л одоо ерөнхийлөгчтэй зөрчилдөд ах маягтай. Одоо өнөөдрийн ингээд элбэгдэрж ерөнхийлөгчийн үед бас л одоо ерөнхий сайд ерөнхийлөгч байнга зөрчилдөд. Тэг яаж энэ ус орон явд юм бэ гэд. Тэг энэ бүгд бол татчихсан. За би нэг мундаг одоо эрдэмтэн юу хүн биш. Зүгээр ер нь бол одоо төр нийгэм судлаач хүнийхээ хувьд үндсэн хууль бол яа харахгүй энэ төрийн байгуулалт улс орны яаж явах зам мөрийг бол заад юм байна. Тэгэхээр тэр ч үүднээс энэ улс орны үндсэн хуулийг ер нь гадаад дотоод явсан ч гэсэн яаж хийж байгаа л нэг тийм үндсэн хуулийн юм үзсэн энд сонирхсан танах яад ингээд сонирхоод ингээд яваад байдаг. Тэгээд тэрнийхээ дүгнэлтэнд Монгол төр бол шинэ үндсэн хуулийг батлахдаа тусгаар болох гэсэн эрмэлзэл бол айгүй их байсан. Туйлын байсан. Туйлын. Тийм учраас эргээд Оросын зөвлөлт холбоот улсын Оросын холбооны улсын харьяанд орчихгүй болох эргээд урд төршийнхээ харьяанд орчихгүй өөр бусдын харьяанд орохгүй байх ямар арга байх вэ? Хэн нэгэн очиод тэднэртээ одоо хэлхэлдэл сүлбэлдээл одоо улсаа хөдөлчих бай. Тийм л юм хийхгүй байх гэсэн тэр санаач байсан юм уу? Бүх одоо институтуудыг гар хөлийн боогод ер нь бол шийддэг зэгцтэй ингээд аваа явдаг юмгүй болгоцсон. Тэгээ байнга одоо иргэн сургадаг хоорондоо солилдог ерөнхийдөө л нэг тийм хэрүүл самарсан учраа олохгүй байхад ийм юмны суурийг бол би үндсэн хууль дээр тавьсан байна гэдгийг бол одоо өөрийнхөө хэмжээнд бол дүгнэлтэнд бол маш их тийм гүн гүнзгий бат итгэлтэй болцсон. Тэгээд трийг ингээ ярихаар одоо их хурлд байгаа ч юм уу одоо дээгүүр байгаа улсууд төрийн өндөрлөгт байгаа улсууд хуучин одоо хууль тогтоогч тэр улсуудыг бол ойлгож болно. Одоо нөгөө үр хөвчгийг хайрлаж байгаа шүү дээ. Дандаа үндсэн хууль бол болж байна. Одоо нөөц нь барагдаагүй. Хуулиа дутуу судалснаас болж байна гэдэг ингээд идэх байхгүй. Тэгэд би тэрийг илүү нөгөө бизнесийн амьдрал, аж ахуйн амьдралд олон орсны хувьд салбар дээр нийгмийн амьдрал, эрүүл мэндийн боловсролын салбар. За энэ аж ахуй бизнес эрхэлж байгаа улсууд, том төслүүд, ус нийгмийн хэмжээтэй томоохон төслүүд дээр ингээ харахаар яахааргүй явж эргэж очиод яг төрийн чадамж дээр төрийн үйл ажиллагааны суур юмнууд дээр тэгээд тэр нь харахаар яхахгүй үндсэн хууль дээр очиод гацчихад байдаг. Ийм л юм байгаад байна. Өөрөөр хэлбэл ардын хурлын депутатууд оюуны эрхчлөлөөг хүлээж авах асар их хүсэл тэмүүлэл дээрээ дөрөөлөөд үндсэн хуулийг утга санааг нь үзэж харалгүй гой моём хийжээ гэсэн дүр зураг бол одоо шууд харагдаж байна. За хоёрдугаарт өнөөдөр Монгол төрийн алтан жолоо атгаж байгаа зарим нэг нам эвслийн гишүүд улаан цагаан хэлж шүү дээ. За энэ бол одоо би эцэг ихтэй хайртай, үр хүүхдтэй хайртай, хандаа хайртай, яг тэр хайр шиг үндсэн хуульд хайртай.
Энэ бол өөрчилж болчихгүй юм аа. Энэ бол өстой эвээ минь эн чинь баг бурхан юм гэсэн байдлаар том нүр ярьслага өгч шүү дээ. Тэгэхээр энэ зөрчил энэ одоо ард түмний сэтгэл зүрхэнд байгаа хэд савлгаа зайлшгүй өөрчлөх ёстой гэсэн нийгмийн элитүүдийн энэ давлгаа. А гэтэл төрд сууж байгаа ирнэ өө энэ бол өстой бурхан юм. Энийг яаж өөрчлөнө гэж та нар сэтгэж яах гэсэн энэ их тийм бачуур бол энэ хоёрын одоо аль нь үнэн бэ гэдгээрээ хүртэл өнөөдөр харж чадахгүй байдалтай байна. Ягаад тэр улсууд гэж хайртай байна? За би анхны одоо баг хурлын гишүүд, их хурлын гишүүд тэр одоо үндсэн хуулийг тогтоож ирсэн улсууд түүхэн үргээг гүйцэтгсэн. Үнэхээр чухал ажил хийсэн гэж бодож байгаа. Тэр улсуудаа бол гүн хүндэтгэлтэйгээр баяр хүргэн. Яагаад тэгэхээр тэр хүнд цаг үед ямар ч байсан ингээд улсынхаа одоо суур бичиг баримтыг тэр олон хоног хэлэлцээд ингээд баталсан. Гэхдээ цагийн юм цагтаа гэдэг шиг тухайн үед бид нар чинь одоо төлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг гэдэг нэг намын одоо үзэл сурталын дор шал өөр социалист системд явж илээ шүү дээ. Тэр үедээ бид нар яадаг байсан гэхээр социалист системийн өнцгөөсөө ярихаараа капитализм гэдэг бол одоо ерөөсөө муу мухай бүхний уурхай Америкийн империалистууд, Японы милитаристууд, Германы фашистууд гэж ярьдаг байлаа шүү. Тэр болохгүй байгаа гэж ярьдаг байсан бүх улсуудын явж исэн системийг авсан байхгүй. Чин тэр үндсэн хуулиар авсан. Тэгэхээр тэр үед зүгээр бүгд сайхан санааг бодож исэн ч гэсэн яг өнөөдөр болцсон нийгмийг хэн мэдж исэн бэ гэдэг. Өнөөдөр ийм болно гэдэг. Монгол ийм болцсон. Улаанбаатар одоо ийм болцсон. Сая 2-300 мянган хүнтэй битүү утаан дотор төвжил дотор ийм олон машинтай байна. Ямар төсөөлөл байхгүй. Тэгэх ерөөсөө боломж байхгүй байхгүй. Тийм учраас шинэ нийгэм бол өөрөө шинэ нийгмийн харилцаануудыг бий болгочтой. Энэ харилцаануудыг өөрчлөн харах болцоогүй байсан учраас одоо энэ асар хурдтай нийгэм өөрчлөгдөж ш. Ийм хурдтай өөрчлөгдөж байгаа учраас бид нар зөвхөн үндсэн хуулиндаа одоо шинэ хууль гэж байгаа юм биш үү? Өөрчлөлт хийх ийм цаг болчлоо. Өөрчлөлт хийх цаг болчлоо. Тэрнээс биш тэр хууль маань сая хууль байгаа тэр үед магадгүй 2000 он хүртэл үүргээ үүсгэсэн. Тэрнээс хойш бол яхахгүй 2000 он тэр нэг дордуулсан 7 молоо гэж өөрчлөлт хийгдсэн. Тэр үед л ерөөсөө яхахгүй одоо шинэ нийгмийн харилцаа тэр чинь өмч хөвчл эхэлсэн байлаа. Тэ? Ялангуяа 2002 онд бол газрын хөвчл гарцсан. Ашиг томилтны хууль батлагдсан. Энэ үед бид нар үндсэн хуулинд яхахгүй өөрчлөлт хийх байсан. Тэгэхээр бид нар цаг алдаад байна. Би өөрөөр хэлбэл нэг тийм том шавартай нуурлуу нэг машин ороод суучдаг шээ. Тэгээд ингээд эргэж ухарч гарахгүй бол цаашаа ингээ горилгоор ингээ гарчиж магадгүй ч юм уу нэг харанхуй шин ингээ яваал ах юм бол сүүлдээ гарах үтэл хойноос нь хэн нэгэн очиод татаж авах болцоог болдог байхгүй. Тэрийн шиг өнөөдөр ингээ буруу орчоод энээс гарахгүй байна гэдэг үл өөрөө туйлын хариуцлагагүй. Тэгэхээр энд би ингээ тайлбар хийгээд байгаа хүмүүсийг ойлгохдоо за яг баталсан улсууд нь бол нэг өр хөгжигээ хайрладаг нэг хэсэг. Нэг хэсэг нь одоо чимэд багш нарын нэрийг барьж одоо энэ үндсэн хуулийг өөрчлүүлэхгүй байх ийм сонирхолтой. Нөгөө нэг ноцтой юм ба шүү дээ. Хамгийн ноцтой юм. Танд юу гэж хэлэх вэ? Энэ үндсэн хууль одоо энэ дэглэм биш үү? Чөлөөт нийгэм, зах зээлийн нийгэм, тэгээд энэ ардчлалыг одоо номлогчд энийг хадгалахыг бол маш их хүсэж байгаа. Гадна дотны. Ялангуяа гаднаас. Би одоо жишээ бодох юм бол за 70 хэдэн онд бодъё л да. Монголчууд ингээ яриад мань мэтэн үндсэн хуулиа ерөөсөө өөрчлөё. Ерөөсөө социалист нийгэм болъё. Ер нь капиталист нийгмээр замаар явъя гэд ингээ ярьсан бол бид нар чинь ер нь үлдэх үү? Чин зөвлөлт холбоодоос юу болох вэ, те? Социалист системийн орнууд яах вэ? Бид нар дороо аягуул баригдаад нилээл юм болох бах. Яг тэрийн шиг системийг хамгаалахын тулд үндсэн хууль бичигддэг байхгүй. Тэрийн шиг энэ өнөөдрийн хууль бол яг одоо энэ либерализм, энэ одоо маркет эдийн засаг гэдэг энэ онол номлолуудыг хамгаалахын тулд бичигдсэн энэ ном. Хамгаалахтаа цаанаасаа бас дэмжлэг зохион байгуул энийг хамгаалдаг дэлхийн янз бүрийн институтууд байна. Том улс орнууд байна. Тэднэр нь бас хамгаалах юм юутэй. Гэхдээ би нэг юмыг онцлмоор байна. Гэхдээ энэ бол хамгаалах тийм бодлого бол 90-ад оноос маш хүчтэй байсан. 90-ад оны эхэнд тэр
чи өөрөөр хэлбэл социализм нуран гутал бүх дэлхийг одоо либерализмаар бүрхэнэ гээд одоо тэр Франсис Фукуяма гэдэг би энэ таны ном байна шүү. Энэ номон дээр чинь энийг бичсэн энэ Фукуяма гэдэг хүн чинь 1992 онд End of History гэдэг ном биччихсэн байхгүй. Өөрөөр хэлбэл дэлхий одоо болсоо бүгд одоо либерализм ялцсан. Өөр ямар ч үзэл суртал журам, дэг журам гэж байхгүй гэдэг. Ингээд ярьж исэн хүн байхгүй юу. Тэгээд тэрний чинь дараа одоо Вашингтоны тунхаглал энэ одоо номлогчид бол юу хийсэн гэхээр төрүүд маш цомхон байх хэвээр, төрийг өмчгүү болох хэвээр, өмчийг хувьчил бас дахин хувьчил. Өөрөөр хэлбэл улс орон бүрийг өмчгүү болгоё, хөрөнгүүдийн хувьчлыг задгаа болгоё. Тэр дотор нь одоо барууны болоод өрөндийн орнуудад илүү боломж олно гэдгийг өөрсдөө хүлээн зөвшөөрсөн дурдсан байдаг байхгүй. Тэр бол бидний эдийн засгийн эрх ашиг байсан гэж. Гэтэл одоо бол наадвал чинь бас тэгэд номлохоо болцсон. Өөрөөр хэлбэл төрүүдийг сулруулъя гэд хэлсэн чинь эргээд одоо 200 төртөө ингээд юмаа ойлголцдог байсан бол 20 мянган 200 мянган одоо олигарх гэдэг юм уу. Тийм одоо хөрөнгөчсөн хувь хүмүүстэй уулзраа олно гэдэг бол энэ дэлхийн аимшигтай аюул руу орох юм байна. Тийм учраас төрүүдийг бэхжүүлэхийн чухалаа гэдэг энэ 2005 онд эргээд төрийг бэхжүүлэх нь гэж энийг бичгтээ энэ Фукуяма эдэр чинь өөрсдөө хүлээн зөвшөөрсөн байхгүй. Бид нар буруу юм номлож исэн байна. Тэгээд энэ бурууг өшөө буруу ойлгоод зарим одоо Аз Африкийн орнууд гэж байгаа. Тэрэнд манайх орчоо. Бүр төрөө юуч болгоод бүр одоо зарим нь 20-30 жилээр хохироод хоцорчлоо гэх. Тийм учраас бас яг энийг хамгаалах гэдэг тэр институтууд нөгөө инерцээрээ яваад байгаа болохоос биш яг үндсэн номлогчт нь бол номлол дэлхийн номлол юм ч өөрчлөгдсөн. Бүх юм өөрчлөгдсөн. Одоо бол яаж төрийг бэхжүүлэх вэ гэж дэлхийд даяар ярьж, Европ даяар юм болж байна те. Европ даяар үндэсний үзэл улс орноо яаж одоо дордороо хөгжиж яах вэ те. Глобалчил гэдэг чинь бол өөрөө бас дагаад маш их одоо сөргүүр дагаврууд байна гэдэг ийм юм руу очичод байгаа. Зөв. Өөрөөр хэлбэл тэр жижиг улсын, буурай улсын төрийг солруулчвал бидэнд амар юм байна гэсэн эргээд аимшигт үл ойлголцох бэрэмжт ч юм уу эсвэл олигархууд гарч ирээд тэр хэдтэй бүр ойлголцох нь үтэл өөдөөсөн тийм ээ. Тэгэхээр за мэдээж улс төрийн үед маш хараат байсан бүгд найрамдах Монгол ард улсын үед 1940 он 60 онд 14 жилийн зайтай 20 жилийн зайтай үндсэн хууль өөрчилж чадчихвэ. Гэхдээ тэр үед бол болж иж. Одоо бол энэ үндсэн хууль гарснаас хойш 25 тоноо бид давж байна. Тэгэхээр яагаад тухайн үед бас өөрчилж байв? Яаж тэр үед өөрчилж чадав? Юуг нь өөрчилж чадсан? Тэгээд тэрний буян яаж гарсан? Өөрөөр хэлбэл өнгөрсөн нийгмийн сайн тал, саар тал, энэ нийгмийн сайн тал, саар талыг ярихаар гараад ирэх бах тийм ээ. Тэр тэд өөрчилсөн шүү дээ. Тий, 1924 оны хууль бол яхахгүй коммунитарны зөвлөмжтэйгээр ингээд социалист замаар хөгжих юм үндсэн хууль болсон. За тэгээд манайх ер нь тэр үед ямар байсан бэ гэвэл ер нь хэд л малчтал байсан шүү дээ. Мал аж ахуй эрхэлдэг ийм уламжилт аж ахуйтай. Тэгээд ард голцоо, сууршмал газрууд маш багтай. За хүрээ бол нэг 80 мянган хүнтэй ийм л байсан ба. Тэгэхээр 40 он болоод ирэхэд чинь одоо 1934 онд чинь манай аж үйлдвэрийн комбинатын суурь тавигдсан. Тэрнээс хойш нэг ажилчин хаанг үүсээ, төвлөрсөн хот үүсээ, шал өөр болчихгүй юу. Тэгээд энэ бүх юмтайгаа дээрэс нь нийгэм бол нэлээд дэвшчихсэн. Нийгэмд анги бүлгийн их өөрмөц хуучин бол одоо юу гэдэг феодал хар шар гэдэг юм уу те. Лам хувраг ард иргэд малчин ард гэж ингэж байсан бол ажилчин анги, сэхэтэн анги те. Одоо соёлын гэгэрүүлэгч дурлаг соёлынхан ер нь бол бүх чиглэлээр ингээд өөр болцсон. Тэгээд тэрнтэйгээ холбоотой шинэ одоо дэвшлийн тийм хууль гарах шаардлага гарсан юм шиг байна. Тэгээд тэрийг их соргог аваад мэдээж бас өвлжилээсэн байх. Тэгээд дараагийн 40 оны хууль гарсан. За 40 оны хуулийн дараа ерөөсөө бас одоо тууштайгаар нөгөө сонгосон замаараа ингээ явахын тулд Монголын энэ сэхэтнүүд нэг уламжил юм чинь бас орхигдохгүй байгаа гэсэн байхгүй. Тийм учраас хэл бичиг солих, соёлын довтлогоо эхэлсэн л дээ. За тэрний чин дараа нөгөө газар эзэмшихтэй, атар эзэмших хөдөлгөөн, нэгдэлч хөдөлгөөн гэх том юм боллоо ш. Энийний дараа 60 оноос нөгөө үйлдвэржих одоо хөдөөж
үйлдвэрийн орон болох бөөр сүлдээ үйлдвэр хөдөө аж ахуйн орон болох ч билүү. Тэгээд энэ том зорилтуудын үүднээс үндсэн хуулиудаа бол өөрчлөлт яваад исэн байт юм. Тэр үеийн нийгмийн хурдц бол мэдээж дэмжлэг байсан боловч бас өнөөдөр шиг ийм хурдтай биш байхгүй өөрчлөгдөж одоо энэ мэдээллийн технологи компьютер хурд шиг л одоо өөрчлөгдөж ш. Өдөр бүр сар бүр жил бүр шин юм гарч. Тэр үе бол тайван байсан. Гэхдээ тийм тайван хурдц дотроос энэ социалист системийн орнуудаас Монгол улс хамгийн одоо шингээж хожиж гарсан байхгүй. Яагаад тэгэхээр яаж интеграцжуулах гэхээр нэг Европын орнууд чинь социалист системийн орнууд чинь их өндөр түвшинд хөгжсөн байсан орнууд. Зарим нь бүр социализмд ороод ялгүй одоо зарим салбартаа уналт авсан гэж үздэг. Монгол бол ерөөсөө малчаа ард байсан одоо хөдөөгийн одоо тэр үеийн барууны судлаачдын дүгнэлтээр бол сөнөж бүхэж байгаа. Ингээд агуу одоо Чингисийн эзэнт гүрнийг ингээд нүдэрээ харлаа мөххийг тий сүүлчийн одоо амьсгаа ураах гэж яхад нь бараг харсан юм шиг байдлаар энэ төр дурдсан газрууд байдаг байхгүй. Тэгэхээр тэр бид нар манжийн одоо нөлөөллөөс гараад дараагийн энэ хугацаанд бол тесрэлт хийхэд бол үнэхээр одоо өсрөнгөө дэвшил гарсан. Тэгэхээр бид тэр дэвшил дотор яг одоо өнөөдрийн болоод ялангуяа 90-ад оны хувьсгал хийх үед нэг харлуулж исэн юмнуудаа өнөөдөр зүгээр сайхан эрүүл саруул ухаанаар бас нэг ерөн тэр үед ямар байсан одоо ямар болчиход байгаа ингээд нэг харьцуулах хэрэгтэй юм байна гэдэг. Тэгээд баримттай ярих хэрэгтэй юм. 100-200-гаад хүмүүсийг цуглуулж байгаа яриулаад бас гадуур энэ залуучуудаа явуулж манай судалгааны нэг байгууллагын явуулаад ер нь өнгөрсөн нийгмийн гэрэлттэй ололттой юм нь юу вэ? За өнөөдрийн одоо өнгөтэй өдтэй ололттой юм бас одоо бараан саарл нь юу вэ гэдэг ингээд судлуулахгүй юу. Тэгээд нэг баахан юм гаргасан илүү дутуу байх ч гэсэн ерөнхийдөө нэгтгсэн юмыг аваад нэг тэр үед юм байсан юм бэ тэгсэн байна ингээд нэг харьцуулсан юм гаргацсан байгаа. Тэгээд тэрийг одоо манай зочид дотроос бас үзэгчтэй хүндэлж сэтгэл гаргаж ямаа бодтой ярих гэж сайхан үзүүлэнтэй ирсэнд баяртай байна. Яагаад гэвэл бас ард түмнээ хүндэлж хайрлаж байгаа илрэл. Тэгээд мэдээж ийм сайхан сэтгэл гаргаад ирсэн учраас таныг бас сандал дээрээс босоод тайлбарлахыг хүсэж байна. Бас нэвтрүүлгийн дээс жаахан өөр юм. Гэхдээ манай үзэгчтэй бодтой юм хэрэгтэй тийм ээ. Би зүгээр яагаад ингэсэн гэхээр бид нар ингээд телевизээр ингээд нээхээр нэг хоёр хүн нэг л ухаантай юм яриад идэг. Тэгээд хүний ярьж байгаа юм чинь ингээд хийсээ явчих шүү. Бас нүдээр хараад барьцтай байвал эргээд ярьсан юмаа хүртэл одоо хариуцахад хаана хариуцлагатай юм уу. Тэгээд за тэр судалгааны багийнхан харж байгаа 1990 оноос өмнө одоо ямар зөв зүйтэй гэрэлтэй тий өнгөтэй өдтэй одоо гэрэлтэй зүйл байваа. Одоо гэрэлтэй өнгөтэй нь юу вэ? Бас одоо бараан саарл юм юу вэ нийгэмд гэдэг ингээд нэг юм гаргасан байна. Тэгэхээр 90 оноос өмнө бол улс орны хөгжлийг төрөөс маш нарийн уялдаатай төлөвлөдөг байсан. Энэ салбар хоорондын уялдаа тэгээ 5 жилийн төлөвлөгөө 10 жилийн төлөвлөгөө маш нарийн. За баян хоосны ялгаа байхгүй. Бараг байхгүй адил. Салбар хоорондын уялдаа маш сайн байсан. За нэгэн нийтийн төлөө үзэл хүчтэй. Ерөөсөө нэгэн нийтийн төлөө гэдэг энэ тэмдгүү байгууллага хамт олон гудамд хүртэл нэгэн нийтийн төлөө гэж ингэж зүтгэдэг байлаа. Боловсрол эрүүл мэндийн салбар бол хариуцлага өндөр байсан. За гэр бүлийн хариуцлага хүмүүжил бол маш өндөр. Гэр бүлийн эцэг эхийн хүмүүжил тэр одоо ёс суртахуун гэдэг чинь бүх байгууллага сургууль соёл газаргүй ярьдаг ийм нарийн байсан. Хувийн өмч хязгаарлагдвал байсан. Хувийн өмч бол огт байгаагүй ш. Машинтай, унаатай, байр сувтай ийм улсууд байсан. Ялангуяа одоо оюуны өмч юмараа олсон юмнуудаа бол бүгд л өөрсдөө эргэлхэж өмчдөг. За эрчүүд цэргийн албанд нийтээр хамрагддаг. Бүгд хамрагддаг байл. Тэр үеийн эрчүүд. Эндээс чинь жинхэнэ нөгөө эх оронч үзэл одоо үндэсний үзэл юм авдаг. Дээрээс нь нэг 3 жил явдаг. Биеийн хат те нэг эд үедээ нэг сайхан одоо тогтох барих энэ юм чинь. За цалин бол зэрэглэлээр одоо хийснээрээ авдаг. За хөдөлмөр оролцооны коэффициент энтергээд бас одоо сайн хийвэл урамшуулал авдаг. Ажилласан жил албан тушаалаараа нэмэгдэл авдаг. Тэгээ нөгөө цол хэрэгэм те эрдмийн зэрэг цол хэм тэр чинь нэмэлт өгнө. За ёс суртахуун маш өндөр түвшинд байсан. Нийтийн спорт, урлаг соёлд их анхаардаг байсан. Ажилгууд л ер нь байгаагүй. Ажилгууд л байхгүй.
Ажилгүй байна гэвэл ерөнхийдөө нэг тийм одоо цалгаар назгаа усууд эсвэл одоо нийгэмтэйгээ зохицдгүй энэ төр усууд байсан баг. Ер нь байгаагүй. Миний мэдхийн би ажилгүй хүн гэдгийг мэдэхгүй байсан. Хүн үүрэгтэй бас хариуцлагатай байсан. Үүрэг маш хүмүүсийн иргэний үүрэг гэдгийг бол аюул их ярьдаг байна. Төрийн албаны шалгуур маш өндөр байсан. Боловсон хүчний бэлтгэл асар өндөр түвшинд. Улаан шугам гэдэг нь сургууль төгсгөчөнд улаан шугамны доор орсон усууд бол тэгээд өнгөрөө тэрний дээр доор орох уу гэдэг. Тэгээд улаан шугамын дээр орсон усууд бол одоо сургууль соёлоо сонгодог. Тэгээд одоо чиглэлээрээ бэлтгэдэг. Тэр тийм улсууд л эргээд төрийн алба одоо хөгжид дэвжих энэ юмд одоо бэлтгэл хүчин болдог юм байна. За одоо бид нар кластер үндсэний хэлхээ мэлхийгээ яриад байдаг шээ. Энэ бүгдийг чинь тэр үед бол бүх салбар тэр үж bijсэн байна. За хөдөө аж ахуйн салбар гэх юм бол за эрдэм шинжилгээ, судалгаа, лаборатори одоо мал аж ахуйн мал эмнэлэг, үржил селекц те бордох, барьдах, үржүүлгийн газар, тэгээ фермерийн аж ахуй гарсан бүтээгдэхүүнүүдийн одоо хаана хэрхэн яаж борлуулах уу, барих уу, тэгээ хөнгөн үйлдвэр, аж үйлдвэрийн комбинат гэдэг ноос ноолуур, арьс шир те одоо бүх юмыг ингээд үе шаттайгаар тэгээд хоорондоо нөгөө тоо, чанар бүх юмны харилцаа уялдаатайгаар ингэж бүгдийг хийцэн байсан. Ингээд аж үйлдвэрийн парк маркет бидний өнөөдрийн яриад байгаануудыг чи ернүүд бүгдийг хийцэн байна. За гол юм яг хөө эдгээр тэгээд ажиллах чадваргүй байсан гэж ярьдаг. Тэр бол системийн болохоос биш хэрвээ үргэлжлүүлээд одоо юу гэдэг энэ зах зээлийн нийгмийн шинжилээд зах зээлээ олцсон бол ялгаагүй л одоо ажиллаа. Одоо ухаандаа шинэ говь комбинат ажиллаа л байгаа үст. Яг тэр шиг ингээд ажиллаад байх юм бүрэн болцоод. За тэгвэл бол маш харагдчихээн тийм наач бол. За тэгвэл 90-ад оноос өмнө саарл одоо бараан гэдэг юм уу? Тим тал нь юу байсан юм бэ гэхээр за хүний эрхчлөө хязгаартай байсан гэж. Энийний төлөө бид нар тэмцсэн. Оюуны болон биеийн хөдөлмөрийн үнэлгээ бага байсан. Нийгэм бүхэлдээ нэг хүнийг дахин шүтэх үзэлтэй. Оюуны өмч эдийн засгийн эргэлтэнд орох бололцоог байна. Одоо чадвартай урлагийнхан ч байд юм уу те? Одоо хөгжмийн зохиолч юу вэ? Ер нь одоо ингээл дор хүрдэл өнөөдөр бол бас хөгжиж шээ. Энийг бол чөлөөтэйгээр эргэлтэнд орох бололцоог байсан юм байна гэж үзэж болно. За сонгуулийн эрх мэдэл байгаагүй. Яг хоо сонгуул өгнө. Гэхдээ сонгуул бол илүүтэй нөгөө нэг нам одоо сонгогдсон заацсан депутатад санал өгөх тийм илүү ёслолын шинжтэй. Өөрөө төрөө байгуулах нь өөрөө гоё ёслол болж өнгөрдөг байсан байхгүй. Зөвлөлт холбоот улсын хараад. Зөвлөлт холбоот улсын хараад. За гадаад яг хөргийн эрх мэдэл хэмжээ байгаагүй. Өнөөдрийн шиг одоо ингээд дуртай өдрөө Япон, Солонгос, Америк ингээд нисч болдгоо байла. Хуурийн бизнес их боломжгүй байсан. Тэгээ ийм одоо бараан саарл юм байжээ. Сүйдэгтэй тал нь. Өнөөдрийн өндөрлгөөс харахад бол бараан юмуд нь жижиг нэг шалтгач юм шиг тийм үү? Тий, шалтгаан. Хүчин сул байна. Тий. За өнөөгийн сайн талаа харж. Өнөөдрийн одоо бол ингээд тэгвэл энэ бүх хориотой байсан юм бүгд нээгчжээ. Иргэд хувийн өмчтэй болсон байна. Эрхчлөөтэй болсон байна. Үг хэл хэвлэн нийтлэх эрх бол нээлттэй биш бүр задгай замбраагүй болсон. Хүн өөрийгөө хөгжүүлэх одоо өргөн бололцоотой болсон. Дэлхийн нийтийн соёл иргэншилтэд харилцах одоо бүрэн бололцоотой болсон байна. Гадаадд зорчих өргөн эрхтэй болсон. Эдийн засгийн эрхчлөөтэй бизнес эрх хийх бол одоо дурын бизнесээ хийж болж байна те. Сонгох өөрөө бас сонгогдох. Тэр үед бол сонгоод байсан бол одоо дурын хүн аль сумаас ирээд одоо их хурлд нэрээ дэвшүүлж болдог ийм болчихсон. За газар эзэмших хэрэгтэй. Тэгээ энэ бол одоо өнөөдөр бол бүгд нээгдсэн. За тэгвэл энэний цаана одоо саарл юм дэндүү дуртай явчих тайлбарлах. Би бас энээсээ санаа зовоод байгаа. Одоо цаг үеийнхнээс. Гэхдээ яа харахгүй ингээ хэлэхээр үнэн чим шиг. За эд төрөнгийн төлөө улаарын хөөцөлдөг болсон. Үнэн үхээр үнэн болчихсон. Хэд олон ургалж үзэл дэлгэрсэн. Хэд олон ургалж үзэл дэлгэрснээс болоо нийгмийн итгэлсэл суларсан байна. За шударга 9 мөнгөнд үйлчлдэг болсон байна. Өрх гэр бүлийн нандин холбоо суларч нийгмийн харилцааны баялаг гэдэг юм суларсан. Гадны олон хүчин зүйлсийн нөлөөс ихсэн. Эх орноо гэдэг үзэл даяаршиллаар солигдсон. За шашны болон одоо соёлын довтлооны талбар болох одоо ийм магадлал маш өндөртэй. За гадны олигархуудын эдийн засаг улс төр дэх нөлөөлөл ихсэн. Төрийн төшөмдүүд эдийн засгийн сонирхолд авчснаас төрийн дархлаа маш их суларч байгаа. За эдийн засгийн бүтэц алдагдсан. Эдийн засаг гадны нөлөөлөлд автсан. Удмын сан алдагдсан.
ёс суртахуун доройтол боловсролын систем нэр төдий болж байгаа. Баян хоосны ялгаа маш ихсэж байгаа. Нийгмийн дэг журам алдагдж байгаа. Хяналт хариуцлага суларсан. Эрүүл мэндийн баталгаа муу, чанар стандарт алдагдсан. За хөдөлмөргүй хөрөнгөждөг. Зарчимгүй улс төр. Улс төрчсөн томилгооноос үүдэн төрийн нэр хүнд, төрийн өмчт байгууллагуудын нэр хүнд бол газар тундлаа, унлаа. Баялагын хуваарлалт тэгш бус, бодлого төлөвлөлт байхгүйтэй адилхан. Бэлэнчлэх сэтгэлгээтэй авилга хэл ахуул газар авсан, хууль завхарч байна. Хүний нөөцийн бодлого байхгүй, нэгдвэл үнэт зүйл бүдгэрч игэлсэн. За мега төсөл бол хэрэгжих ер нь бол бараг болцоогүй. Нийслэлдээ ингээ шавтсан утаа бохирдол өөрөөр бүгд бол гараад ирсэн. Олонт болоод байна тий. Тэгээ энийг одоо ингээ үгүй гэх бас аргагүй ийм болчиход байна. Тэгээ энэ яагаад юунаас болоод ийм болчихоо гэдэг л асуудал очих байхгүй. Ерөнхийдөө ингээ тойроод хийсвэр хэн нэгнийг хардаад биш. Яг наадхыг чи хараад жишээлбэл ярихад бол энийг одоо би үгүй гэж үзэж ийнэх нэг ч үндэс алга. За өнгөрсөн он жилүүдийн 70 жилийг муулдаг хэрнээ тэр буруу хар юм нь их сул юм шиг. Өнөөдрийн энэ буруу хар юм нь дэндүү хүчтэй. Тэгээ таны энэ гаргаснаар бол одооны цагаан юм жижигхэн хар юм нь бол ийм их болцсон. За эндээс юу харагдаж байна гэхээр тэр үеийн үндсэн хууль бол тийм л нийгмийг бүтээчих тийм үү? Энэ үеийн үндсэн хууль бол ийм л нийгмийг бүтээчих. Шууд ингэж ойлгож болох уу? Тэг яг энэ үеийн үндсэн хууль энийг бүтээсэн гэхээр бид нар одоо өнгөрсөн 25 жилээ үүсгэсэнтэй адилхан болж байна. Зүгээр тэр энэ үндсэн хууль маань үүргээ гүйцэтгэжээд магадгүй 10 жилийн өмнөөс 15 жилийн өмнө бид нар дараагийн одоо энэ тэрний шилжилтийн бид нар шилжилтийн үеийг нэг хэсэг ярьдаг байсан. Тэгээд тэр өнгөрөнгүүт энэ одоо зах зээлийн харилцаа энэ цаг үедээ таарсан ийм үндсэн хуулийн өөрчлөлт рүү орох байсан. Тэрийг орж чадахгүй байгаад даймжирсаар байгаад одоо энэ саарл юм руу явж гэн. Энэ бол цаашид нэлээд тийм ам бөхтөө орших битгий хэл нэлээд одоо бүр хэлбэршээд бүр одоо ингээ нөгөө нийгмийн юу гэж үүдэг штэ байх ёстой. Байх ёстой юм шиг. Норм ийм л юм шиг л үлээж авч байгаа хамгийн аюултай авах нь өөрөө их аюултай гэж. За эндээс нэг зүйл урган гарч ирж байгаа. Энийг асууж хэдүүлээ учрыг одоо үндсэн хууль судлаач та бол энэ ойлгомжтой 20 хэдэн жил судалсан. Үндсэн хууль гэдэг энэ бичиг баримт өнөөдөр ард түмнээс маш хөндөй байна. Өнөөгийн одоо залуучууд ч юм өнөөгийн одоо нийгмийн улсуудад за үндсэн хууль танд ямар ач холбогдолтой таны санаа сэтгэл зовж гин үү? За энэ үндсэн хуулиа одоо бид яах вэ гэвэл нэгдүгээр ямар ч ойлголт байхгүй. Хоёрдугаар энэ чинь хууль юм чи хэрэглэх ёстой. Яаж хэрэглэхээ мэдэхгүй. Ер нь ингээ он жил уйлрах тусам яг ард түмнийг тойрч хийсэн үндсэн хууль ард түмнээс яагаад юм зайтай болцсон юм? Яагаад юм зайтай мэдрэмж байна вэ? Яг би бас нэг үндсэн хуулийн хувьсгал мөвсгал гэдэг 10 жилийн өмнөөс бид нар чи нөгөө Монгол үндэсний ардчилсан нам байгуулагдаад 2006 онд байгуулагдсан ш. Тэгээд үндсэн хуулийн хувьсгал хийя гэдэг ийм шинэ үндсэн хууль 5 дугаар үндсэн хууль гэдэг төсөл гаргаад ингэ явж исэн. Тэгээ яг одоо бодоход бас бид нар арай хэтэрхий хол юм шиг ингэ яасан юм шиг. Тэгэхээр үндсэн хууль бол ерөнхийдөө тэн дотор одоо нийтлэг заалтууд, зүйл заалтууд тэрний чинь бараг 70-80% нь мундаг штэ. Цөөн одоо магадгүй 10 хэд нэг 20 заалт ч юм уу өөрөөр хэлбэл ялангуяа төрийн байгуулалтын хэсэгтэй 3 дугаар бүлэгтэй үндсэн хуулийн 3 дугаар бүлгийн төрийн байгуулалтын төрийн үйл ажиллагаатай холбоотой энэ хэсгүүдээр л одоо өөрчлөлт оруулах. Энэ өөрөө энэ өөрөө Монголын нийгэм ажил амьдралыг ингээд зохицуулдаг одоо гол одоо локомотив хөрчиж явдаг хөдөлгүүр баггүй. Хүн зүрхэн л юм тийм ээ. Тэгэнгүүт тэрийг ингээ бас хэлэхгүй ингээ хавтгааруулаад үндсэн хуулийг ингээ шинэ үндсэн хууль мүүлгээ тэгэхээр хүнээс бас хол болчих гээд байна. Магадгүй энэ Монгол улс цаашаа явах гэж байгаа ингэж боддог ч юм уу те. Эсвэл их өндөр түвшний одоо зөвхөн л одоо их хурлын болоод эрдэмтэн мэрэгдийн хийх ёстой ажил шиг ингэж бодоод. Тэгвэл ийм биш юм аа. Энэ бол жирийн одоо хүмүүсийн ахуй амьдралын одоо монголчуудын л одоо өдөр тутмын те энэ одоо шар нар бор хоногтой өнгөрүүлдэг энэ амьдралтай чинь энэ хууль чинь өөрөө уялдаатай юм гэдгийг ойлгох нь өөрөө их чухал байгаа юм л да. Нэг бас нэг сэжигтэй юм гарч ирж байгаа юм. Яагаад үе үеийн парламент үндсэн хуулиа өөрчлөнө гэж ярьдаг, ажлын хэсэг байгуулдаг. За Монгол Ардын нам, ардчилсан нам ээлжил төр барьж байгаа энэ нөхцөлд энэ дээр бол ажлын хэсэг байгуулдаг ч гэсэн их хүчтэй зоригтой дуурдаг ч гэсэн өөрчлөлтгүй юм бэ.
өөрчлөлтийг яагаад гэд хийхгүй вэ? Маш олон засгийн газар солигдож байгаа, маш олон төр ээлжилж байгаа хэрнээл ингээл вэлэг тэмдгийн чанартай ингээл байгаадаагийн цаад нууц нь юунд авна? Ер нь би түрүү хэлсэн шүү дээ. Хамгаалах хүч, гадна дотны хүч маш их. Дээрэс нь ард иргэд хэдийгээр их хурлын гишүүд ялангуяа энэ манай парламентэд байгаа улсууд бол ерөнхийдөө энэ хууль болохгүй байна гэдгийг бүгд мэдж байгаа шүү дээ. Тийм учраас л ерөнхийдөө өөрчлөлийг солиё гэж уг ажлын хэсэг мэсэг байгуулад байдаг байхгүй. Гэхдээ нийгэм нөгөө шахаж өгөхгүй болохоор нөгөө коноп дарах юм одоо иргэний чин зориг гэдэг юм уу тэрлүүгөө очиод ирэхээр болдгоо. Тэр нь бол олон тал байх шүү. Магадгүй нэг хэсэгт нь бол энэ хуулийн хүрээнд одоо өчнөө удаа сонгогдоод тий яг энэ хууль бол амьдралынх нь болоод ажил амжилтынх нь одоо үндэс болсон байгаа шүү. Тийм учраас энийг бол одоо бараг зүрхэндээ тахиж идэг. Амаараа хамгаалж идэг. Нэг хэсэг нь түрүү миний хэлсэн одоо анх төрүүлсэн улсууд тэд нар хамгаална. Нөгөө талдаа нийгмийн сэхэтнүүд болоод нийт маа сонгогчид энэ талын ойлголт их муу учраас ингээд нийгмийн шахалт, нийгмийн санаачлах маш муу байгаа хгүй. Тэгээд энэ эднэрлээ одоо ганц нэг улсууд юу гэдэг улс төрийн намууд энэ тэндээс одоо мань мэдэн санаачлаг гарахаар та нар юм л болохгүй болохоор нөгөө хойд айлын бор овоохоо гэдэг шиг үндсэн хууль руу заагаад идэг. Энэ үндсэн хуульгүйгээр ийм органик хуулиар ингээд зохицуулчих болцоотой гэж ингэж аргалж яваад аргалаад одоо өдөө үрчээ. Үлийн гурлаар хоорно гэдэг шиг аргалаад яваад байхгүй. Энэ бол миний түрүүний хэлдэг нөгөө шигдчихэд тэгээ зүгээрээ ингээд жаахан яваад тэгээд айжмдаа ингээд цаа талд нь гарчнаа гэд ингээд яваад байгаа тайлбар нэг ийм болчиход байна. Тэгэхээр энийг би илүү одоо амьдрал ахуйд ингээд ойлгуулахын тулд бас нэг юм бэлтчихэд байгаад байгаа юм. Тэгээ тэрийгээ би ингээд тайлбарлаад. За тэгээ энэ бол энийг их ойлгох нь өөрөө үндсэн хууль бас энэ өөрчлөх өшөө үндсэн хуулийг нь хамгаалж байгаа улсууд шүү дээ. Тэр улсууд төртөл одоо их чухал юм байна. Яагаад тэгэхээр үндсэн хууль бол зөвхөн тусгаар тогтнолын баталгаа биш. Мөн үү? Бас тухайн улс орны одоо нийгэм, ахуй амьдрал, иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэх ийм одоо хөгжлийн баримт бичиг. Урт хугацааны хөгжил дэвжхийн баталгаа болох. Тэгэхээр тэр нь хүмүүсийн амьдрал ахуй гэдэг нь юу гэхээр зөвхөн одоо хүний эрхчлөө гэдэг чинь хоол унд шиг ингэ идэж болохгүй шин. Амьдрал юм чинь эрүүл байх, боловсролтой байх юм бүх юмний цаа талд нь эдийн засаг ахуй амьдрал нь сайн байх. Тэгэхээр би монголчуудын ахуй амьдрал 365 хоногт 12 сард яаж өнгөрдөг юм бэ гэсэн нэг бүх өнөөгийн амьдрал. Тэ ерөөсөө л одоо өнөөгийн жил мянган жилтэй Монгол гэдэг энэ ард түмэн чинь энэ одоо нарны дор яаж амьдрдаг юм бэ гэдгийг энэ ганцхан одоо энэ тойрог дээр энийг амьдралын хүрд монголчуудын амьдралын хүрд гэж ахуй аж ахуй амьдралын хүрд монголчуудын уламжид аж ахуй амьдрал. За өнөөдөр бол 12 сар дөнгөж гарцсан тий. Энэ бол 12 сар 1 сарын хооронд. Энэ үед бид нар яад юм ихээр илүү одоо мод төлөө бэлдэх, ой мод бэлдэх тий. За ан гөрөө хийх. За дээрэс нь нөгөө мах бэлтгэл, арьс шир бэлтгэл нэг багхаа орно. Ингээд за тэгээд одоо 2 сар руу ороод ирэхээр мал төлнө. Төлөө авна. За 3 сараас эхлээд ноолуур энэ шар өнгөтэй. Ноолуур юм уу? Тий, ноолуур. Ноолуураа авна. Энэ 3 сар 4 сар дөхөөд газраа хаглаад хаврын тариалтандаа бэлдэнэ. За тэгэнгүүт мал төлсөн чинь сүү гарцсан байгаа шүү. Энэ цагаан сүү ингээ гараад. Цагаан сүү юм уу? Тий, цагаан сүү ингээд одоо намар орой болтол одоо айрыг сүүгээ тэгээ золгоно. За хавар бол 5 сараас эхлээ ингээд тариалт хийн энэ ногоон. Тэгэнгүүтээ ноосоо авчихъя. 6 сараас энэ шарн ноосоо авна. Хоньныхоо ноос те одоо тэмээний ноос зогдор. За намар болно ургацаа авч эхлэн түрүү ургацаасаа эхлээд энэ шар бол ургац хүмүүс ургацаа авна. Тий. За тэгээд махаа бэлддэг. Мөн үү? Мах бэлдэж байгаа юм чинь цаа талд нь яах нь арьс ширээ бэлдэнэ. Ийм л ахуй амьдралтай. Тэгээд эндээс гарсан одоо мах сүү үр тариа нь өөрөө хүнсний үйлдвэрлэлөө явдаг. Мөн үү? Хүнсний үйлдвэрлэлөө явдаг.
Ноос ноолоор арьсшир гээд түүхийн хэдүүд нь хөнгөн үйлдвэрлэлүүгээ явдаг. Ийм циклтэй 65 сая малын маань. Тийм. Тэгээд энэний доор энэ бүгдийн чинь доор талд нь хөрсөн дотор нь байгаа баялаг байна. Алт одоо жонш төмөр нүүрс гээд ингээд энэ гадна талын хүрээгээр байж байна. Тэгээ одоо хими одоо Менделеевийн 113 элемент Монголд байгаа онлын үед. Тэгэхээр энэ бүгд чинь өөрөө энэний доотлын одоо суур баялаг багхгүй. Тэгэхээр би ингэж хувааж байгаа. Энэ улаан доторх энэ одоо уламжилт аж ахуйтай хэсэг бол жил болгон давтагт шинээр үржигдэг. Бидний мянган жил гарсан жил болгон хавар болохоор үржиж төлжиж идэг ийм ундардаг баялаг. Мөн үү? Энэ гадна талд байгаа чинь болохоор хэдэн зуун сая жилээс хэдэн тэрбум жил бий болсон дундардаг баялаг байхгүй. Тэгэл авчих. Энэ нь ундардаг баялаг, энэ нь дундардаг баялаг. Тэгэхээр энийг хэрхэн яаж зохицуулах уу гэдгээс монголчуудын амьдрал ахуй ихээхэн хамаарат байна. Энэ болгоны чи ард талд одоо арьсшил ихэд бэлтгэхэд нэг 200 тэрбум төгрөг тий. За ноолоор бэлтгэхэд нэг 500 тэрбум төгрөг. Хаврын тариалалт гээл 50-60 тэрбум төгрөг. Ноос бэлтгэхэд нэг 40-50 тэрбум төгрөг. За мах бэлтгэхийн ихэд бол энэ бараг 400-500 тэрбум төгрөг. Ингээд үзэх юм бол энэний чинь нийт дүн нь бол нэг 2-3 их 80 төгрөгийн ийм түүхийн эдийн баацар Монголд. 2-3. Энийгээ зөв одоо зохион байгуулчих юм бол үндсэндээ Монголын нөгөө одоо 3 сая хүн байтгаа эн чинь өөрөө дангаар 3-5 сая хүний ажлын байр бий болгож чадах ийм тогтвортой хамгийн их ажлын байр бий болгох. Бидэнд заяагдмал. Тэгээд одоо заяагдмал сурчсан Монголын онцлогтой эко, органик тэгээд нөгөө экспортын зориулалттай бүтээгдэхүүн үйлдвэрлэх брэнд гаргана маргана гэж яриад байгаа ш. Тэр болгон чи эндээс гарах байхгүй. Мөн соёл давтагдшгүй байдаг тийм ээ. Энийг хөгжүүлэхийн тулд энэ дундардаг баялаг гэдэг ингээд дахиж үржидэггүй энэ дундардаг баялагаас олж байгаа юм а энэ ундардаг юмдаа ингээд оруулаад ингээд явах юм бол Монгол улс хөгжнө гэдэг. Ингээд харах юм бол уг нь бол ганц юм дээр аюу амархан харчих байна. Тэгж байна. Шууд хооч. Гэтэл бид нэр одоо юу зорж байгаа нэхээрэ одоо энэ доод талд нь энийг одоо ингээд харуулчвал уг нь бол энэ эдийн засгийн солонгоруулъя гэдэг байгаа чинь энэ дундардаг баялагаас орсон орлогоо энэ рүүгээ оруулангуудаа яаж одоо фермерийн аж ахуйгаар энэ сүүгээ зөвхөн энэ одоо хавар зундаа авдаг биш бүтэн жилийн туршид ингээ фермерийн аж ахуйгаар энэ цагаан сүү ингээ тойруулаад жилийн турш сүүтэй байх уу? Тий. Яаж энэ маха бордоод мал маха бордоод жилийн туршид махтай байх уу? Мөн үү? Энэ одоо хөлөмжийн аж ахуй юмаа хөгжүүлээд ногоогоо зөвхөн хавар тарьдаг биш одоо нилээ урт хугацаанд тарьдаг те тариагаа нилээ их авчдаг мөн үү? Энэ байгаа нөгөө түүхийн хэдүүдээ тэр бахархан цаг хугацаанд нь маш сайн хурааж аваад тэгээд нөгөө хүнсний үйлдвэр хөнгөн үйлдвэр чинь жилийн туршид бүтэн ажиллаж ажлын байр бий болгож нэмэн үртэг шингээд нөгөө үндснийхээ бүтээгдэхүүн одоо орлогыг нэмэгдүүлэх энэ юмд ажиллах уу гэдгийг зохион байгуулах ёстой юм нь төр байхгүй юу? Тэгэлгүй байх. Тэгэхээр энэ юмыг ингээд чадж гэнэ үгүй ингээ харахаар бүгдийг чадахгүй байна. Бүгдийг чадахгүй. Би бол бүгдийг чадахгүй гэж хэлнэ. Ягаад тэгэхээр би үйлдвэрүүдээ аж ахуйн дэд сайдаар өөрөө ажиллаж байсан. Тэр үедээ би өөрөө одоо хүмүүс хэлэх байх л да өөрөө тэр үедээ чадсан юм уу? Би энийг хэлээд одоо энэ тэмдэл байнга л яриад ойлгуул. Энийг чадахгүй байна, болохгүй. Энийг чадах ийм чадамж Монголд бол байхгүй. Монгол төр алга байна. Тэгээ яагаад чадахгүй вэ гэхээр буцаад нөгөө үндсэн хууль дээр очдөг байхгүй. Одоо ингээд 2 сарын дараа ноолоор гарна. Энд ялгаагүй хөдөөнийхэн бүгд харж байгаа. Ганц хүлээж байгаа юм. Тийм. Ганц хөдөөнийхний орлогочдөг хамгийн одоо бодиттой орлого болдог. Цагаан алт. Цагаан алт. Тэгээд энийг одоо бэлтгэн нийлүүлдэг улсууд, компаниуд одоо үйлдвэрүүд манай хөнгөн үйлдвэрүүд ш одоо ноос, ноолуур өчнөө 70-80 үйлдвэр байна ноолуур. Эдгээр бас ингээд түүхэн эдтэй болъё. Энэ дээр эн чинь өөрөө нөгөө богинохоо хугацаанд байхгүй. Асар богинохоо хугацаанд 400-500 тэрбум төгрөг хэрэгтэй болчихсон. Тэгэхээр эний чинь хувь компани энэ одоо ерөөсөө уламжид төрөмтөл муутай монголчууд чинь хаанаасаа яаж гарах юм бэ? Энийг төр зохицуулах хэрэгтэй. Одоо уг нь бол өнгөрсөн төсөв суудсан эсвэл жил болгон ерөөсөө 1 сар гээд 2 сарын 15 гэхэд энэ мөнгө тэр хүмүүстээ очсон л байх хэрэгтэй.
Харамсалтай нь энийг өнөөдөр ярьж байгаа юмтан байх чадахгүй. Ер нь чадахгүй. Би чадахгүй гэдэг нь зөвхөн энэ засгийг хэлж байгаа юм биш. Ерөөсөө үеийн засгууд би энэ үндсэн хуулийн үйлчлэлийн сүүлийн 20 жилийн юм яриад ш. Чадахгүй. Наадан болоход ноолорын мөнгө ярьсаар л байна. Намар болоход ярьж ил байна бүтэхгүй. Тэгтэл дахиад энэ ноолорын шин дараа ноосны мөнгө, энэ сүүний мөнгө, дээрэс нь намрын одоо мах бэлтгэлийн мөнгө чинь хуучин цагт бол энэ 3-4 сард өгөгдөг байсан байхгүй. Хавар нөгөө тураг мал аваад тэгээд хаварж нөгөө оторлно гэдэг чинь тэр ш. Оторлно, таргалуулна, амьдын жингийн нэмэгдүүлнэ. Тэгээд намар 8-9 сард ингээ хүлээлгээд өгөх чинь сайхан одоо жингээ авцсан ингэж очих байхгүй. Би чинь Дундгой аймгийн Дэлгэр хангай сумаас отроор бас Төв аймаг руу ирчээд буцааж исэн өвөөгөө дагаад өвгөө залуу явах нөгөө дунд сургууль 100 амралтаараа буцаж исэн. Тэгэхээр энэ бол өөрөө мэдэх амьдрал юм аа. Тэгээд энэ юм ингээд хийж чадахгүй байна гэдэг чинь засаг өнөөдөр засагт за мэдээж боловсрол эрүүл мэндийн ингээд юм ингээд хасчихад бол 20-30 мянган хүн л ажиллаж байгаа шүү дээ. Ялангуяа төрийн захиргааны. Тэгэнгүүт ийм их хүчээр энэ их хөрөнгөөр ингээд ажиллаад байгаа мөртлөө монголчуудын яг үндсэн ахуй амьдралын энэ юмаа зохицуулж чадахгүй байна гэдэг чинь юу энэ нөгөө солонгоруулах битэл. Одоо солонгоруулахгүй зүгээр энэ саарлаар нь түүгээр нь ингээд зохицуулъя гэхэд бол ингээд чадахгүй. Ийм чадамжгүй байгаа гэвэл би энийг үндсэн хууль гэж. Тэгэхээр энэтэйг ойлгож үндсэн хуулийг ойлгоо. Энэ юмнуудыг чинь чадахгүй байгааг бол Монгол төртэй холб. Монгол төр чадахгүй байгаа нь бол үндсэн хуультай холбоотой. Нөгөө энэ хооронд доктортой бодлого байсангүй. Доктортой засаг гэж байсангүй те. Үнэхээр эн чинь одоо бодлоо. Оросын холбооны улс 2000-аад оноос хойш Путин л байж байна. Тэ? Өмнө Ельцин байсан бид нар Оросын холбооны улсын одоо бид нар ардчлалын түүхэндээ мэдэх юм бол Ельцин, Путин, Медведев гурвыг л мэдхөө. Ихэнх монголч. Хятад улс гэх юм бол Жинзэмин тэгээ Хузинтао одоо Шижипин ингээ гурван том мөн. За Солонгос гэх юм бол Ким Дэжун ерөнхийлөгч байсан Номынхён, Иминбак одоо Бакине сая ингээд огцоргоор болж байгаа шүү. Энэ дөрвөн хүн байж. За Казахстан гэвэл Назарбаев тэр үед байсан. Өнөөдөр байдгаараа манай хөршүүд бүгдээрээ ингээд цэгцтэй, бодлоготой, тогтвортой байгаад. За барууны орнууд гэдэг за Германыг авъя л. Тухайн үед Гельмут Койл байсан. Дараа нь Шройдер боллоо. Одоо Ангела Меркель өнөөдөр хүртэл байж байна. 3 хүн солигдож байна. Энэ хооронд нь манайхан 16-7 солигдсон ерөнхий сайд. Монгол улсын ерөнхий сайдтай уулзна гэдэг нь яв хэн гэдэг хүн байгаа вэ гэж. 17 хүний нэр. Тэрнээс биш урд нь битэр шинийг заа нэг тим юм ярьжсэн шүү дээ гэдэг юм байхгүй шүү. Уулзах болгоно шин нүүр, шин яриа, шин танил, цоо шин санал төсөл хөтөлбөр инхээр чи яаж явах вэ? Тэрний урхаг өөрөө Монголын нийгэм ийм болоод байна. Тэгэхээр бидний амьдралын эрх дөрвөн улирлыг таавал энэ амьдралын хүрдэн дээр шинжлэх ухааны үндэслэлтэй маш тодорхой гаргаж ирсэн учраас манай үзэгчид эндээс олон зүйлийг үнэхээр энэ хуулинд өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага хямралууд байгааг бас олж харлаад ганцхан зүйл та нар жилийг ингээд цагаар болоод байна шүү дээ сүүгээр. 2 дугаараа өмнө шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч эрэгдлэгөө орсон. За эрэгдлэгөө бол социализмын үеийн сайлын пэрэмдэр шинжлэх ухаан байсан. Нөгөө сүг боловсруулад шингэн сүгэнд дандаа хасгадаг байсан. Тэндээс Монголын цогтой золбоотой 5 залуу эрдэмтэн уурга гаргаж явсан. Уурга хуурай болгоод хуурайс ууш. Өнөөдрийн нөгөө бодибилдингийн залуучууд иддэг шүү дээ. Өндөр үнээр авдаг. Тэгээ тэрийг боловсруулаад тэрүүгээрээ төрийн сойрхол хүртэж байсан юм байл. Ерөөсөө өчөөхөн жишээлд. Тэгэхээр ийм нөхцөл байдал энэ байдлыг ашиглаад өнгөрсөн энэ хаалттай системд таны тэр гаргаад ирсэн байгаа зөвлөлт толоод бас хараат байхад хүний эрх чөлөө хязгаартай байхад нийгэм бүхэлдээ нэг хүнийг дахин шүтэж байхад хийж чадчихжээ тийм ээ. Ингээд эндээс харахаар бүх юм ухарсан дүр зураг харагдаж байгаа. Хямрал бол яалтчгүй за төрлөө ойртож байна. Тэгэхээр хамгийн чухал зүрх нь болсон хэсэгхэн өөрчлөх ёстой заалтыг өөрчлөхгүй явснараа Монголын төр ямар нөхцөл байдал төр байгаа юм бэ гэдгийг та энэ үзэгчдэд үнэлж авчирсан энэ үзүүлэн дүр зураг дээр тайлбарлаж ярил манай үзэгчдэд илүүтэй байх болов. Яг энэ дээр харагдахаар тэр зүйл заалтууд бол үнээр сэжигтэй санагдаж байгаа юм л да. Энэ бас юу ч би түрүүний 3 орчим их 80-ад гэж хэлсэн те. Ийм түүхийн ид байна. Хэрвээ энийг одоо нөгөө нэмэн үртэх шингээгээд энэ цагийг нэг үе ингээ боловсруулдаг дараагийнхын шатанд боловсруулалт хийглээ ш. Тэгэх юм бол 5 6 их 80-ад.
Дахиад бүр гүнзгий боловсруулчвал 8 9 их 80-аад. Нөгөө бидний ярьдаг брэнд гаргана гэвэл надтай Итали, Францын эрдэмтэд ярьж байсан. Танайх бол 30 тэрбум долларыг ийм юг энэ цикл дээрээс чинь тийм ээ. Энэ цикл чинь өөрөө 20 30 тэрбум долларыг ийм үн цэнийг бий болгох чадaltaй юм. Тэгэхэд бол мэдээж хугацаа, технологи олон юм хэрэгтэй. Хамгийн гол нь тэрийг ингээд тууштай, үе шаттай хөгжүүл ийм шаардлагатай гэж хэлсэн. Тэгээ харамсалтай нөгөө энийг хийх тийм эх оронч сэтгэл боломж эх оронч их нь хаашаа зүгээр өөрөө энэ чинь дандаа л улс орноо хөгжүүлэх ярих гэсэн сэтгэлтэй улсууд байгаа шүү. Өөрөөр хэлбэл бурхан ч тэнд очио сайхан юм бодоод очсон буг болгочдөг тийм систем байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ системээ янзлж чадахгүй болохоор би ингэж байгаа. Айл гэрээр төсөөлүүлээ. За тэгье. Монголын дурыг тийм ээ. Тий. Бол бодлого гаргана, том юм ярина тий. Мөн алсын бодлого за ирээдүйд хүүхдээ аль чиглэлээр алийн сэрэгт явуулах уу, алийн эрдэмтэн болох уу гэдэг шиг. За ээж бол ерөнхийдөө л асраал гэр ахын орныхаа ажлыг сургууль соёлд нь анхаарал тий. Цэвэр эрүүл байхад нь анхаарал ингээ явдаг. Яг тэрийн шиг улсын хурал гэдэг бол байхгүй. Бодлого боловсруулаад хуулиа гаргаад ингээ явна. Ээжийн засгийн газар энэ хүнсний хангамж, энэ утаагүй байх те мөн эрүүл байх, бүх сургууль соёл энэ бүх юм чинь ингээ шийдэх ёстой. Ард түмний хүүхдүүд юм ингээ ойлгож. Тэгвэл бид нар 92-оос 2016 оны хооронд манай аав биш 16 ээж сольчод. Яг өөр 16-аад засгийн газар солигдсон. 16 ээж сольчхоор айлын амьдрал ер нь ямар байх вэ? Юу гэж бод. Хүүхдүүд ер нь яаж хүмүүжих вэ? Тэрний горчин энэ гадуур байгаа өөр нэг хар хорин зах дотор байдаг гэсэн бол зайлшгүй бүр гараад зам дагуу болцсон байлээ шүү. Наран туул дотроо байдаг гэсэн бол юун дүнжин гар руу орох хөвтил наашаа зам дагуу ингээ гарцсан байна гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэгээ энэ очир төр энэ хүний нөгөө тэтгэр мэтгүр авахд ямар байна? Бүх өгчүүлийн тэтгэр үндсэндээ ламбард юу хоёр дээр байна? Дэлгүүр хоёр дээр яг бодитойгоор мөнгө хязгаарч авч үзээгүй гэдэг ийм. Тэгээд энэ тэр энэ улаан чулуут би бол тий энийг энэ манай энэ эрх баригчид энэ улаан чулуутад заяа энэ заамрын тэр нинжанруудын хотхонд налахын хонхорт нэг очиж үзэх хэрэгтэй баг гаргаад бөөнөр. Тэгхийн бол эдгээр жинхэнэ бодит ингээ амьдралыг ойлгоно. Тэгээ эхнэрийн 16 сольсноос солиод энийг өчрөө олохгүй. Тэгээд дээрэс нь сүүлийн жилүүдэд хийгдэж байгаа гол юм юу гэвэл ерөнхийдөө Батулдын засгийн газраас тийм байсан. Ерөнхийдөө газрын лиценз байгалийн баялагтай холбоотой л бүгд л бид нар маргаж ирсэн. Тэр үед нөгөө оюутлага орж ирсэн шүү дээ. Тэгээд энэ оюутлага 5 толгой төмөр зам гэсэн нэг ийм л тойрсон хэрүүл дотор манай энэ дээдчүүлийн гол анхаарал зодон яв. Тэгээ хараад ахаар ерөнхийдөө дэлхийн даяарч тийм юм бэ. Бүх ганц манайд биш. Тий. Бүх энэ авилга, тэгш бус байдал, далд эдийн засаг, шудраг ус байдал, гадны шунлын бай, эрх мэдлийн тэмцэл, баян ядуугийн ялгаа, байгаль орчны доройтол, лицензийн 8-аар дамжсан гадны нөлөөлөл, хууль хяналтын байгууллагууд энд нь татагдаад авилгажж байгаа байдал, валютын гадагш урсгал, казино, офшор, хард тамхи, хууль бус 8, за лиценз энэ бүгд бол энэ яаж нэхэр явж хамгийн их нь бол газар энэ байгалийн баялаг хоёртой оролцолцоод байгаа. Тэгэхээр энэ бүгдийн энэ зодонч өнөөдөр яаж нэхэр энэ тэртедргүй дэлхийд даяар ийм бид нар намайг төрөхөд л Афганд дайн болж исэн бол өнөөдөр үргэлжилсэн хэвээрэл байж тэ. Тэр чинь юун дээр дай яваад байх нь газар нутгийн байгалийн баялаг байхгүй. Энийг дэлхийд даяар хэрүүлийн алим гэдэг. Энэ бол мөнхийн маргааны сэдв байхгүй. Манай хэрүүлийн алим бол өнөөдөр оюутлага 5 толгой төмөр зам Эрдэнэт ноён уул лиценз байгаа тий. Ер нь сүүлийн 10 гаруй жилийн харахад яг л энэ байгаа. Хэдэн өөрчлөгдөв байгаа. Тэгэхээр энэ бүгд чинь өөрөө яаж нэхэрэ Монгол төрийг
ерөөсөө замбраагүй болгоод ингээд дээрээс нөгөө өөрөө ажиллах чадваргүй тал тийшээ тэмүүлсэн ерөнхийлөгч нь ингээд дэвээд байдаг. Мөн үү? Энэ Орос ардын нэг юм үлгэр байдیں۔ Лебед, шука, рака, чило. Тэгээд гурван тийшээ уг нь бол энэ тэрэг чинь ингээд явахын тулд нэг тийшээ зүтгэх ёстой шүү. Гэтэл дэвээд байдаг. Их хурлын гээд ингээд 76 цурхаа дор бүрдээ нэг юм жарахаа олж өнгөчих гээл ус руугаа бүгдээрээ тэмүүлээд идэг тал тийшээ. Тэгээд удаан хөдөлгөөтэй явдггүй шийдэж чаддгүй нэг хавч ингээ араас нь дүүлээд. Яг ийм байдал өнөөдөр Монгол төрийн явж байгаа. Тийм учраас энэ нийгэм эдийн засгийн амьдрал тэрний цаана нөгөө боловсрол эрүүл мэнд эн чинь бүх юм орхигдоод тэгээд гаднаас харах юм бол монголчууд яаж яах нэхэр яг нэг ийм аквариумд байгаа юм шиг. Нэвт харагдчих юм уу? Ил тод байдал гэдэг чинь баруун дэнгин дэгэлдэг байхгүй аквариум гэдэг. Өөрөөр хэлбэл тухайн орон руу ямар бодлого явуулахад аквариум хэр тод байхаас бодлого гаргахад аквариум тод байх хэрэгтэй байхгүй. Мөн үү? Казахстаны чинь айгүй хаалттай малтай гэдэг чинь тэр чинь өөрөөр хэлбэл юмаа ил гаргахгүй учраас нөгөөдөл чинь таатай биш байхгүй. Манайх бол ил байх юм бол маш тод. Одоо манайх бол ийм байгаа ш. Энэ сайхан скляр загс ардын намтай ялцсан энэ том бай. За ардчсан нам үзнэ гээл одоо ингээ сөрцсөн те эднэртэй үзнэ. За ерөнхийлөгч маань энд ингээл утаагаа сая илтгэл тавих шиг боллоо те. Тэгээд утаа шийдэгдээгүй л байна. За ингээл одоо бас нэг үеийн ерөнхийлөгчтэй байж идэг. За манай нам Монгол үндэсний ардчсан нам гээд бусад намууд энэ ард түмэн за бие даагч тэгээд нэг их том нөхдүүд байгаа. Хамгийн нураагчтай. Наад тэр жижиг нарийнхан захнууд юм уу? Сайхан үзэл санаа байгаа. Эндээс бичгэн санагдахгүй. Сайхан үзэл санаа байгаа боловч эдгээр чинь бүгдээрээ нэг тийшээ явж чадахгүй хуваагдах. Ингэж хуваагдаж хоорондоо сөргөлдөх юм чинь Монголд суулгаад өгсөн байгаа байхгүй. Тэгээ энийг би энэ номыг ингээ харуулчих юм. Энэ шин дэлхий гэдэг байгууллагаас гаргасан манай их хурлын бүх өрөөнд энэ байгаа. Бүх их хурлын гишүүн сайд дарга нарт байгаа. Шин дэлхий гэдэг. Тэгээ энд ингээ улс орнуудыг яадаг байхгүй. Хаан засаглалтай, шашин төрийн засаглалтай, за бүгд найрамд засаглалтай, нам төвтэй засаглалтай гэдэг ингээ хуваадаг. Одоо ингэж байгаа. Бүр ингээ харчих хэрэгтэй. За шашин төр хосолсон те. Хаан засаглалтай, цэргийн дэглэмтэй, за ардчилсан, нам төвтэй, шилжилтийн засагтай гэдэг. Гэтэл энэ дотор энэ парламентын ардчил гэдэг манайх өөрийгөө ярьдаг боловч тэр парламентын ардчил гэдэгт нь Монгол улс байдаг. Монгол улсыг зүгээр олон намын тогтолцоотой ардчилсан орн гэж байна. Олон намын тогтолцоотой гэдэг нь зүгээр энгийн логикоор хаавал хоорондоо хуваагдаж хэрэлддэг гэсэнтэй адил. Яг ингэж хоорондоо энэ хуваалтан дээр бол манайх тэр Африкийн маш ядруу бид нар өөрсдөө очиж чөлөөлдөг орн. Нэгэр Сирэлион энэ төр л байгаа байхгүй. Манайх зэрэг явуулаад идэг шүү дээ. Тэр чинь өөрөөр хэлбэл олон нам ингэж хоорондоо ингэж сөргөлдөөд тэгээ эцсийн бүлэгт улсаа одоо гадны гар хөлөв бүр сулдаад одоо на Фукуяма чинь бичсэн байдгийг. Бүр хоорондоо энэ олон нам олон хүчин болж хоорондоо төрсөлдөөд хүчээ бараад тамирдаад алиа алдаагаар гадны одоо эрхшээлд орох үед нь яг живж байгаа хүнд ингээд авралын саваа өгдөг шиг мөнгө сарвай. Тэгэд зураал авна. Тэгээд улсаа өгд юм аа. Тэр болтол нь явуулах хэрэгтэй гэж бичсэн. Наадмын чинь бичсэн. Тэгэхээр энэ чинь ингээд сөргөлдөөд бид нар тамираа бараад яг ийм байж байгаа байхгүй. Хоорондоо тий гэж хоорондоо зодтолтол байдаг. Бас саан нь бол мөнгөтэй юутай улсууд хараад инээд нь хөрөөд стак тавиад алийг хатах уу, алийг яах вэ байж байгаа юм шиг ийм сонин дүр төрх Монголын нийгэмд байгаад байгаа. За баярлалаа. Бас их соёл гэгэрэлд тэмүүлсэн олон мянган үзэгчдэд хүндэтгээд бас жаахан чамгүй чилээж босч яриулж чад хөлцөл өчөө. Гэхдээ бас ингэ бэлдээд ирсэн учраас би халаагаа нэг юм гайхаад байгаа нь ойр үед нөгөө арчилсан намын даргын сунгаа тэгээ 5 сум бариад яваад исэн чи таныг бас нөгөө заах юм авчир сум бариад ирэхээр үзэгчд гайхаад байгаа бах. Энэ зүгээр тохиолдол юм болов эсвэл хишгээгийн сөөнөр дотор байдаг сумыг аваа барьчихв. Үгүй. Надад нэг тийм Apple-ийн цанхагтай шөнө гоё ийм указх биш. Тэгээд ийм тавьсан чинь заа игээд гисэн чинь манай залуучууд хайгаад нөгөө хич олдгоо.
Үс цаачихын та нар бэлдэхгүй би хуруугаараа тэр гэвэж илтөө шинэ сараа ирэлж исэн юм дээр. Тэгээ байжсэн чинь хажууд байсан ном сумнаас энийг яагаад энүүгээр зааж болдгоо. Энүүгээр миний зааж байгаа юмыг ингээ ойлгохгүй л ажимдаа энүүгээрээ ярьдаг болох юм байна. За. Монголчуудын тийм чанад нууцын үзэл санаа агуулгадж байгаа юм байна. За эндээс ингээд манай олон мянган үзэгчид өөрчлөлт аливаа энэ зүйлийн сэргэн мандал Монгол үндэстний Монгол төрийн алтан жолоо атгаж байсан дэлхийн сонгомол түүх тэгээд тэр нь өнөөдөр оргүй байгаа нөхцөл байдал дундаас бас гарц гаргалгаа хайх гэж бид нэлээдгүй хугацаа нэлээдгүй цаг бол байдлыг бол ярьлаа. Тэгээ байдлаа нэг сайн ойлгоод авах бол их чухал юм л да. Тэгээд эндээс цааш гарцуудаа бол зайлшгүй ярих бах. Энэ цөөхөн бөгөөд сэжигтэй заалтууд гэж нэрлэдэг байгаа энэ заалтууд дотор бас нэг юм үнэхээр яагаад ч юм гадныхан бидэнд санаатаагаар оруулсан юм болов гэмээр юмнууд харагдаж байгаа нь үндсэн хуулийн энэ сонгуулийн заалтууд. За үндсэн хуулийн орон нутгийн жишээлбэл багийн дарга гэдэг Монгол төрийн алтан жолоо атгагч 4 удаа ч юм уу эсвэл засаг солигдох тоолонд 17 удаа хэдхэн малчныг өдөртөж байгаа тэр багийн дарга өөрөө олон сонгогдож тэгээд нөгөө тэр давааны цаана байсан залуу энэ давааны цаана байсан эмэгтэй ээлжилт сонгогдоод өнөөдөр жижигхэн тэр хөдөө 50 амгалан байсан Монголын ард түмэн бол маш хямралтай боллоо л да. Өөрөөр хэлбэл албан тушаалын шуунал мөрөөрөө малаа явжсэн хүний чи ирж дарга бол засаг солигдсон мөрөөрөө дэлгүүрт 8 хийжсэн охиныг чи одоо энийг өдөрт төхгүй бол инглигээд нэг ийм хямрал руу түлхчихлээ. Тэгэхээр энэ бол үнэхээр бас үндсэн хуулийн сонин заалт юм а. Энэ одоо ямар байдалд төргөв энийг бид бас яаж туулах ёстой вэ? Энэ цаашдаа ямар муу үр дагаврыг өшөө одоо авчруулж байна? Уг нь бол нам гэдэг чинь нөгөө нэр манай үеийн нэр төр алдар гавья мавья гэж үг байдаг ш. Тэр чинь бид нөгөө улаан шугам гэдэг шиг нийгмийн тэргүүлэх хэсэг оюун санааны энэ нэг нэгдэл болоод улсаа яаж хөгжүүлэх үү гэж бодлогоор уралдаад тэгээд боловсон бодлогоо төлөвлөлтөө боловсон хүчний хамт бэлддэг гэдэг ийм институт байхгүй. Тэгтэл манайх чинь одоо өнөөдөр энэ 20 хэдэн жилд одоо 24 нам байгуулагдсан байж. Бүгд буруу яваад байгаа нь яах вэ гэхээр хуучин нөгөө нэг зөвлөлт холбоо социалист бүгд найрамдах холбоот улсын одоо коммунист намын тогтолцоог дөөрэж Монгол улсад одоо Монгол Ардын хувьсгалт намын бүрдүүлсэн тогтолцоо биш. Сум баг байгууллага бүх нэгжид анхан шатны намын байгууллага байгуулдаг. Тэр бол яхаарахгүй одоо тухайн үедээ нөгөө мэдээллийн технологи байхгүй. Телевизор байхгүй. Зөвхөн ариадо хагас дутуу те шуугантай. Эстоны нэг ариадо байдаг шүү дээ. Тэгээд ийм нөхцөлд яах вэ гэхээр тэр нэгжээрээ дамжуулж бид нар төр улсаа ингэж хөгжүүлэх гэж ийм төлөвлөж байгаа шүү. Та нар ийм бэлдэх ёстой шүү гэдэг чинь сурталчилгуулагч бэлдгээд хотод бэлдсэн сурталчилгуулагч нь аймаг дээр очиж сургалт хийгээд аймаг дээрээс лекторууд одоо сурталчилгуулагч нарыг бэлдээд тэр улсууд нь суман дээр очиж баахан улсуудыг бэлдээд нөгөөдөл нь баг иргэд рүүгээ тарж ингэ намын бодлого төрийн шийдвэр бодлого энэ юмнуудыг түгээдэг байсан ийм юм баггүй. Тэрийг би тухайн үедээ бол нэг намч байсан үндэстэн нэгдмэл байсан учраас үндэсний үзлээ түгээдэг хамгийн чухал одоо үндэстнээ төрийнхөө бодлогыг хүргэдэг ийм зөв одоо бүтц байж. За тэгвэл тэр бүтц нь байж хахад дараа нь нэг нам байгуулагдсан шүү дээ. Тэнгүүт нь яг адилхан дуурайгаад ингэж хийчихсэн заяа. Дараа нь нэг нам байгуулад энэ хоёрыг ялна гингүүтээ бүр том бүтцийг ингээ үндэсний хэмжээнд ингээ байгуулах ийм сэтлүүд энэ олон жил явчихгүй. Тэгэхээр нөгөө нийгмийн тэргүүлэх хэсэг чинь 3-5% байдаг. Өөрөөр хэлбэл менежерүүд гэсэн үг байхгүй. Тэр чинь лимитэд хязгаартай. Маш хязгаар. Тэгвэл тэр хязгаараас даваад өөр юм үүсгэнэ гэхээр чинь зүгээр эрээвэр хураавар улсуудыг цуглуулахаас өөр арга байхгүй. Тэрийгээ цуглуулж ингэж барьж яхахын тулд дайлдаг, цайлдаг, ярхтуулдаг, мөнгө төгрөг өгдөг нэг ийм худлаа хуурамг улс төрөөр бид нар яваад тэгээд тэрэндээ итгээд энийгээ зөв явж ийн гэдэг ингээд буруу яваа. Тэгээд тэр нь айжмдаа даймжраад бүр үндэснийг одоо ялангуяа хоёр нам дээр улсаа хоёр хуваагаад хоёр фронтод гаргаад тэгээ мөнхийн ийм одоо дайны байдал руу өрсөлдөгч байдал руу нэг нь гарч ирээд одоо ингээд арчсан намын бүх боловсон хүчин ажилг боллоо шүү дээ. Дараа нь арчилсан одоо хүчин гараад ирэх юм бол эдний орон нөгөөдүүлийн тавина гэсэн ийм утгагүй тэмцээн. Аимшигт дүр зураг. Тэр
жирийн бүх шатанд одоо төрийн байгууллагууд яам тамгийн газар тэдний буруу гэж юу байна? Тэр чинь дандаа мэрэгжлийн одоо насаараа тэнд ингээд бэлтгэгдсэн за залуу хүн байлээ гэд арай гэж юмаа сураад дадлагжаад ингээл байж хатан солихгүй ингээд яваад ш. Тэгэхээр энэ бол Монгол төрийг сулруулж байгаа аимшигын зүйл байхгүй. Тэгээд энэ бүгд дахиад яах вэ? Нөгөө л үндсэн хууль руугаа очиж байгаа. Тэгэхээр одоо өөрөө чи хэлж байгаа яг зөв л дээ. Одоо дуусаагүй л байна. Нөгөө багийн засаг даргаар хэнийг тавих үгээ байхгүй. Тэгэл малчид дундаасаа хайгаад сургууль соёл төгсөөгүй баг сургууль төгссөн нэг нөхрийг гуугаал ингээл тавьж явах шишээтэй. Тэгэхээр эн чинь бид нар тав одоо за 16 оны сонгуул боллоо тий. 16 онд хэдэн оноос бэлдсэн? 15 оноос бэлдсэн. 16 он бол үндсэндээ битүү улс төр. Тэгээд дуусаад ингээ ажил хийх байлаа байтал энэ чинь дараа орон нутгийн сонгуул байдаг учраас шийдвэр гаргаж чадахгүй. Засгийн газар зоригтой шийдвэр ерөөсөө гаргаж чадахгүй. Орон нутгийн сонгуулаар одоо сонгогчдын санаа бодлыг өмүүлчин. Тэгээд тэгээ орон нутгийн сонгуул хүртэл таг дуугаа. Тэгээ нэг жаах юм хийх гэснээр одоо ерөнхийлөгчийн сонгуул болох гэж чинь ирэх авар. Тэгэхээр ерөнхийлөгчийн сонгуулаар намынхаа нэр дэвшигчийг алчихна. Одоо тэгээд ингэж болохгүй гээд тэгээд дахиад юм хийж чадахгүй. Тэгэхээр үндсэндээ 15, 6, 17 он чинь бүтэн яах нь сонгуулийн болж хуураад юу ч хийж чадахгүй. Тэгээ 18 онд нэг жил ажиллаад 19 оноос эхлээд сонгуулийнхаа зодонд ороод тэгээ попууд нь гудамдаа гараад ингээл явж байгаа. Энэ бол яг Монголын одоо нэг амьдралын сайхан тийм хөвс тогтсон юм нөгөө норм гэдэг шүү. Бүр хэвийн үзэгдэл болоод ингээд асчаа. Тэгээд энийгээ харахгүй бол бид нар буруу замаар будаад тэгээд тэрийг ингээд сэрж харж байгаа ч гэсэн зориглож чадахгүй байна. Тийм учраас одоо мань мэтийн хүч хүрэх ч юм уу ялангуяа би одоо танд бол их талархаж байна. Энд чинь ийм боломжийг олгоод олон түмэнд энийг ингээд түгээх нь өөрөө одоо энэ тэргүүлэх хэсэг сэхэтэн ойлгож мэдэрч байгаа улсуудын санад сэрсэн хүн болгоны хүчин зүтгэл байх хэрэгтэй. Тэгэхгүй тэгэл одоо хувь хичээгээд байх юм бол хойчийн маргааш ирээдүй хойч үе үр хүүхэд Монголын хувь заяа бас эвгүй болж магадгүй. Энийг би одоо уржигдархан тэр нөгөө цахим Монголын Үлзийбаатар гоо шүү. За Үлзийбаатар гоо юун дээр байж илээ. Тэр маш ноцтой. Хамааралгүй ядуу явснаас хамаатай баян явсан дээр юм биш үү гэдэг үгийг нилээд хэдэн хүмүүс 2000-аад оноос эхлээд ярьдаг болсон гэж байна. Энэ бол ноцтой үг. Аюултай үг байхгүй. Тэ одоо манай Батлан-Маалх их сургуулийн хажуутлын эрдэм шинжилгээний бага эх орон даяар судалгаа явуулаад эх орон хаа байна гэдэг асуултанд манай шинэ үеийн залуучуудын нилээдгүй хувь нь хаан сайхан амьдрал байна. Тэнд миний эх орон байна гэж хариулж байсан тухай 4-5 жилийн өмнө хүртэл одоо бид сэртгэж ярьж ийла. За тэгэхээр энэ бол бидний зайлшгүй ярьж цаашаа явах ёстой сэдв учраас Бахархалт Эрдмийн чуулганы 226 дахь дугаар үндсэн хуулийн хямрал үндэстнээс сөхрүүлээд байна гэсэн сэдвээр та бүхэнд хүрж байна. Манай өнөөдрийн зочин Монгол Үндэсний арчлан намын дарга үндсэн хууль судлаач Баян жаргалын Цогтгэрэл та бүхэнтэй хөрөлж байгаа маа. 25 жил 26 дахь жилдээ үндсэн хууль судалж байгаа. Дараагийн нэг зайлшгүй гарч ирж байгаа нөхцөл байдал хямрал бол энэ таны дөнгөж яриад өнгөрсөн. Тэгвэл та бүхэн шинээр гаргалгаандаа бол хүний нөөцийн алтан сан гэсэн мэл. За энэ л ерөөсөө одоо биднийг өнөөдөр аврах, гаргах эд мөнгө биш. Бидний оюуны чадвар, бидний дэлхийд тавд жагсаж байгаа төрлөх өгөгдөл, төрлөх төр алтан сан дээр л та бүхэн дөрүүлнэ гэж байна шүү дээ. Тэгэхээр энийг яаж алдагдуулсан? Энийг та яагаад хүний нөөцийн алтан сан гэж ийм чухал нэр тавиад одоо энэ гарц гэж ярьж байна. Энийг нэг тайлбарлаж өгөөч. Үндсэн санаа нь бол монголчууд өөрөө цөөхөн. Тийм учраас Монголын одоо боловсралтай, чадaltaй, мэдлэгтэй, сэтгэлтэй ийм улсууд нэгдмэл нэг хүчин болох хэрэгтэй. Одоо энэ олон нам янз бүрийн одоо байдлаар бид нар чинь хуваагдал руу очиод нийгэм бүхэлдээ хуваагдал руу. Оюунлаг хэсгээ хуваацсан. Одоо өрх гэрийг эмэгтэйчүүдийн эрх, гендер, хүүхдийн эрх гэж хувааж байна. Тэгээ хүний эрх эрхчлөө гэдэг юмар задлж ирнэ хувааж. Энэ бол өөрөө нийгмийн хуваах өвдөстэй байхгүй. Дээрээс нь одоо энэ гар утас смарт энэ IT технологи энэ юм чинь хувь хүний бие даалтыг маш их өгшүүлж байгаа байхгүй. Түрүү өөрөө төгсгөл дээр нь хэллээ шүү. Одоо энэ
үндсэн хуулийн энэ хүний эрхтэй холбоотой юм. Хүний эрх гэдэг имийг liberalism, globalism made in America гэдэг нэг эрдэмтэн хэлсэн байдаг. Тэр ямар учиртай гэхээр Америк гэдэг бол Америк үндэстэн хүн гэж байхгүй. Мөн үү? Бүх газрын бүх дэлхийгээ сугалсан хүмүүсийн зөвлөлөг учраас тэнд зөвхөн хүний эрхэл ярих болцоод. Хувь хүний. Үндэстэн улс хүний эрхгээ яриад ирэх юм бол тэр үндэстэн задрахын шинж гэж хэлж томьёосон байхгүй. Тэр шиг өнөөдөр манай нийгмийн хамгийн амин сүнс бол амьд одоо амин эрдэн анхдагч нэгж гэрүүлтэй. Гэрүүлийг хэрхэв задлж болохгүй. Өнөөдөр газар сайгүй одоо телевизээр хүртэл юуны тухай ярьж ш одоо нэг ижил хүссэн хүмүүсийн тэгээд одоо өөрийн чинь төрөний хэлдэг хаана баян чинэлэг амьдарч чадах уу тэнд их орон гэдэг. Энэ имийг түгээдэг чи эн чин цаанаасаа бодлоготой түгээж байгаа юм. Бид нар үндснийхээ шүүлтүүрээр тунгааж чадахгүй дархлаа байхгүй бол энийг аваад яг тэр авсан дээр нь материалын сэтгэлгээ суулгаад ингээд задлаад задлах ийм зорилготой зохион байгуулалттай асар том дэлхийд даяар өрнөсөн ийм давалгаанд бид нар өртчихгүй юу. Тэгэхээр энийг гэрүүлийн түвшинд нэгдмэл байх мөн үү? Байгууллага хамт олонны түвшинд нэгдмэл байх. Үндэсний хувьд, оюун санааны хувьд, шүтлгийн хувьд нэгдмэл байх. Дээрэс нь төрийн хувьд үндэснийхээ боловсон хүчнийг нэгдмэл бодлогоор хангах энэ маш чухал. Өөрөөр хэлбэл засаг солигдоход солигдож болдгоо жишээлбэл сайд нар бол жишээл би бол боловсрол соёлын шинжилх ухааны яамтай асар ойрхон байдаг. Монголын хүүхдүүд өнөөдөр 17 засгийн 17 сайдын дунд үүлээ үзэж байна. Чингисийн Монголын хөгт толботууд тийм ээ. Тэгээ энэ мэтчлэн ингээд засаг солигдоход солигдохгүй бас ямар зайлшгүй одоо албан тушаалуудыг таваас гаргаж ирсэн бэ. Энэ талаар хүндсэн байгаа шүү дээ. Гэхдээ адаглаад өөрчлөлт хийхэд нэг засаг тогтвортой байх. Засгийн газрын бүтцийн байгууллагууд тогтвортой байх юм хөлччих хэвээр. Манайд одоо үндсэн хууль өөрчлөхгүй дордуусан 7 заалтыг өөрчилж буцаачвал болно гэж яриад байдаг ш. Дордуусан 7 заалтад байхгүй жишээ нь би нэг заалтыг хэлье. За үндсэн хуулийн 3 дугаар бүлгийн 39-2. Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн түүнд оруулах өөрчлөлтөө Монгол улсын ерөнхийлөгчтэй зөвшөлдсөн улсын хурлд оруулна гэсэн ийм заалт. Энэ юу гэхээр Цогтгэрэл ерөнхий сайд боллоо хамгийн түрүүнд хийдэг хамгийн дуртай ажил юу ялсан нам. Тэр бол энэ 39-2-ыг бариад засгийн газрын бүтцгээд ингээ бариад ордог байхгүй. Тэгээ өөрчлөнө. Тэр нь яах вэ гэхээр одоо ухаанда сангийн яам гэж байж ивэл санхүү эдийн засгийн яам болох чинь тийм. Хөдөө аж ахуйн яам гэж ивэл хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам болох чинь. Эсвэл одоо хүнс хөдөө аж ахуйн яам болох чинь. Нэр өөрчлөгдлөө бүтэц өөрчлөгдсөн, тамга тэмдэг өөрчлөгдсөн, бүх боловсон хүчин бүтцийн өөрчлөлт. Тэгэл байхгүй болчих жоо. Тийм учраас энэ бүтцийг тогтвортой байлгахгүй жишээ нь би үйлдвэр хөдөө аж ахуйн яамд байсан шүү дээ. Тэгэхээр хөдөө аж ахуйн яам яаж өөрчлөгдсөйг би танд уншиж өгье. За. 1990 онд хөдөө аж ахуйн яам байсан. За. 1992 онд хүнс хөдөө аж ахуйн яам болсон. 96 онд хөдөө аж ахуйн яам үйлдвэрийн яам болсон. Хөдөө аж ахуйн үйлдвэрийн яам. 2000 онд хүнс хөдөө аж ахуйн яам болсон. 2008 онд хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам болсон. 2012 онд бүр үйлдвэр хөдөө аж ахуйн яам болсон. За 14 онд хүнс хөдөө аж ахуйн яам болсон. Сая 16 онд хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам. Тэгээ энэ хооронд чинь нэр өөрчлөгдлөө, хүн өөрчлөгдлөө, бүтэц өөрчлөгдлөө, газар өөрчлөгдлөө бүх юм байхгүй. Орос хятад хоёр бол манайтай хинтэй ярих, ямар байгууллагатай ярих, ямар газартай ярих, ямар хүнтэй ярих, ямар институттэй ярих тийм барьц байхгүй. Уулз хулгын шинэ хүн, уулз хулгад өөр ийм сони юм болоод байхгүй. Ялангуяа энэ хөгжлийн бодлого одоо энэ улс орон ингэж хөгжин ярьсан шүү дээ. Хүнсэд аж ахуйн ингэж хөгжин, хүнд үйлдвэр нь ингэж хөгжин. Энэ юмны бодлого, хөгжлийн бодлогыг барьж идэг газруудад их бүх орон тогтвортой байдаг. Одоо Зөв Өмнөд Азийн нөгөө барууд энэ төр гэдэг байгаа шүү дээ. Энэ орнуудын чинь тэр их хөгжүүлсэн 30-40 жилийн хугацаанд нь хөгжлийн бодлогоо барьсан байгууллагууд нэг л байгууллага байсан байдаг. Тогтвортой нэг байгууллага. Малайз тийм байгаа, Таиланд тийм, Сингапур тийм, Солонгос тийм, Япон тийм. Тэгэхэд манайх яасан гэхээр
Одоо тэр бодлогыг барьдаг байгууллага нь 90-ад оноос өмнө нөгөө төлөвлөгөө эдийн засгийн хороо байсан. Тэгээд дараа нь 90 онд үндэсний хөгжлийн яам болоод дараа нь үндэсний хөгжлийн газар болоод улаан сайд байсан шүү дээ. Үндэсний хөгжлийн газрын дарга тэр ирээд нь. Дараа нь 2008 онд үндэсний хөгжлийн шинтгэлийн хороо болоод сая 2012 оноос эдийн засгийн хөгжлийн яам болоод тэгээд дараа нь одоо байхгүй болцсон нэг хэсэг байжгаад сая үндэсний хөгжлийн газар гэдэг дахиад байгуулж байгаа шүү. Тэг нэрээ ч олж чадахгүй байгаа юм чинь тэн боловсон хүчин тогтох энэ тэр юм байхгүй. Тэгээ яамд солигдохоор яад ингэж ер нь албан тушаалтан солигдох яам солигдоход анзаараад байхад би олон одоо бүтцийн өөрчлөлтийн дараа олон найзуудаа одоо баяр хүргэгч байна, зарим нь өвдөж өгч байна. Очноод өөрөө ч ажил авч хэлээ. Ажил авна өгнө гэдэг чинь ингээд өрөөгөө сайхан цэвэрлээд ширээн ингээд хов хоосон нэг цаас байхгүй. Тэгвэл өө сайхан хүлээлгээд өгч. Миний бодол бол өөр байхгүй. Миний бодол бол за найзаа би одоо энэ хугацаанд ийм хийлээ. Тэ одоо ингээд ажил авч. Тэгээд ийм үр дүн үзсэн, ийм ажил үзсэн. Энэ нэг чухал шүү. Энийг чи нэг үргэлжлүүлээд ингээд ажил болгоорой тэ. Энэ дээр би нэг жаахан алдсан шүү. Тэгээд юу гэдэг одоо за манай Монгол төрийн бодлого юм. Манай салбарт засгийн газрын бодлого юм. Энийг хийх ёстой шүү ч гэдэм юм. Ингээд өгөх ёстой шүү. Тэгтэл тийм юм ерөөсөө ч байхгүй. Хуучин холбоо харилцаа бүх юм тас цагаан цаасан дээр ирээд тэгээд дор үрдээ мэрэгэн санаа бодоод за хэдүүлээ ямар юу хийх вэ? Тэгээ эрэхтэй яах вэ гэхээр бас зүгээр ирэхгүй. Яг нэг эсэг зэмэн дээр сугалдаг нэг шууд байдаг шүү. Тэрийг хэдэн шууд агуулаар ирнэ. Хамтдаа одоо туслах одоо юу байдгийг практикал дагуулж ирнэ. Хүмүүсээ дагуулж ирж хамт сууж байгаа. За чамайг тэр газрын за хэдүүлээ ямар төсөл хийх вэ? Яаж мөнгө босгох вэ? Яг л ийм л болчихд. Дээрэмчтэй. Тэгэхээр энэ бол буруу. Буруу гэдэг үг байна шүү дээ. Буруу тэг. Яг би энийг өөрөө бас ухаандаа их үнцэнтэй чухал ойлгож өгөх гэж байгаа гэж бодож байгаа учраас энийг маань хүмүүс ингээд нэг юм зүгээр нэг тийм хийгсэн улс төр юм шиг хүний буруутгасан юм шиг ингэж ойлгох ёсгүй байхгүй. Бодит нөхцөл байдал юм алдаа онооны юм тэгээ хэдүүлээ яах вэ гэд гарцын хайх гэдэг. Тэрэн дээр л одоо санд болох. Баярлалаа. Тэгэхээр Монгол үндэсний арчилсан намын үзэл баримтлал за мэдээж энэ соён гэгэрүүлэгч телевиз Монголын эрдэмтэн иргэдийн үзэл баримтлал үнэт санаа бол ганцхан үндсэн одоо суурь юмн дээр нэгддэг учраас бид олонтой уулзаж зөвлөлдөж олон сайхан нийтлэл нэвтрүүлгүүдийг хүргэж байгаагийн хамгийн чухал юм нь төрийг үндэсний үзлээр урлах үзэл санаа. Тэгэхээр та бол хэлж байгаа үндсэн хуулиар төрийн урлахад хос засаглалаар урлах нь хамгийн тохиромжтой байна гэдэг одоо том сонин гарц гаргаад ирж байгаа. Хуулиар эрх ашгаар бид урлая гэдэг. Энэ үзэл санааг та манай үзэгчдэд тайлбарлаж өгөөч. За ер нь дэлхийн хөгжсөн орнууд парламентын хоёр танхимтай байна. За нэг танхимтай байлаа гэхэд ба шүү дээ. Нэг танхимтай байлаа гэхэд тийм орнууд нь голцоохон хаан засаглалтай, эсвэл халифат, эсвэл султанат, эсвэл одоо эмиртэй, эсвэл вантай тийм эзэн хаантай ийм орнууд байгаад. За ерөнхийлөгч нь одоо урт хугацаанд томилогддог ийм орнууд бол бас ганц нэг нэг танхимтай байгаа. Тэгэхээр манай энэ одоо судлаачид үндсэн судлаачид хүртэл хоёр танхимтай байдаг чинь ерөөсө холбооны улсын шинжээг тайлбарлах нэг тийм өрөөсгөл ийм ойлголт яваад. Тийм биш байхгүй. Одоо Канадыг англигч бүр одоо анхдагчийн гэдэг англиг бүгдээр авъя. Англи бол ерөөсөө лордууд. Тэр 200 хэдэн хүний 92 нь угсаа залгамжлсан лордууд. 49 ч байна одоо хамбууд багш шүү дээ. Тэгэхээр тэр чинь оюун санааныхаа лидерүүдийн эдийн засгийнхаа болоо хуучин язгууртнуудаа оруулчих жоохгүй. Тэг үлдсэн дандаа язгууртнууд дунд язгуур газрын эзэдүүд болцоо. Тэр эзэдүүд яадаг вэхээр бүх хууль эрх энэ мэдлийг яг ингээд төлөөлөгчдийн танхимд өгч байгаа боловч яг одоо ингээд бас ард түмэн чинь өөрөө нөгөө олонхын дарангуйл гэдэг шиг хаяа тийм бас замбраагүй үйлдэл ш. Тэр үед нь үндэсний эрх ашигаас асгалж гаралдаг байхгүй. Ихэнх орн энэ итгэл тийм
бүх орн шүү. Ер нь ялангуяа одоо Норвеги, Швед, энэ хаантай одоо Нидерланд те эдгээр ингээ харах юм бол дандаа хаан ван эдгээр нь бол голлоод тэд нар нөгөө өөрөөр хэлбэл яг сонгуульт хүмүүс ингээ солигдоод бужигнаад байх боловч үндснийхээ ноён нуруу бодлогын ноён нурууны нөгөө уламжаат сурвалжт улсууд нь юм уу эсвэл тэр одоо парламентийн дээд танхим нь хадгалаад идэх байхгүй бужигнаа үүсэхгүй. Тэгэхээр үндснээ эрх ашиг засгалж байгаа нь одоо дээд танхим. Буюу одоо юу гэлээ? Хуулийн яг хөө тэрийг алигаан дээд доод гэх үг л өөр. Би бол Монголын хувьд бол арай өөр онцлогтой юм байна гэж байна. Тэнд бол тэр одоо жишээ нь Англи тэрд бол дээд танхим нь арай цөөхөн. Гэхдээ бас л бараг тэнцвэн шүү дээ 500. Тэгэхээр зарим оронд бол дээд танхим нь бүр цөөхөн байж ах шиг. Жишээ нь Ирланд бол дээд танхим нь 60 хэдхэн хүнтэй. Гэхдээ томилолтоор. Герман ч гэсэн тийм шүү дээ. Германыг одоо сонгодог парламентын засгалтайг ингээ ярьж байна. Тэгтэл Германы Бундесрат чинь өөрөө 60 хүнийг гаргадаг байхгүй. Биш 250 дүү. Тэрний ер нь 100-аад нь бол дандаа орон нутгийн болоод нөгөө сурвалжт улсууд сонгогдоод байгаа. Ирланд гэхэд дээд танхимд парламентын засгалтай мөртлөө 60 хүнээ яаж ийм шууд сонгоно. 40 хэдийн одоо энэ мэрэгжлийн институтүүд үү шүү дээ. Одоо салбарын одоо төлөөллийг оруулаад за 11-ийг нь болохоор ерөнхий сайд нь томилчдаг. За зарим нь 6-ыг бүр их сургуулиудаас Дублиний их сургууль эрдэмтэн мэрэгдүүдээс шүү дээ. Эрдэмтдээс. Та бол эрх ашигаар засаглахаа их хуралтай гэдээ бүр нэрлэлсэн байгаа тийм ээ. Хуулиар засаглахаа бол бага хуралтай гэдэг тийм ээ. Тэгээ энэ бол гарц юм аа гэж. За тэгээд мэдээж байгаа юмыг яриад ч хүмжлээд явдаг түрүүний таны хэлдэг хөхтөд санал нэг байна. Зүгээр нэг хөөсрүүлэх гэсэн, хүмүүсийг бужиглуулах гэсэн, элэг зүрхийг нь догтлуулах гэсэн тийм маягаар, тийм өнгөөр биш илүүтэй хүндэтгэлтэй, соёлтой, бас улс ууртай ярья гэдэг зорилго тавьж ирсэн гэдэг. Тэгэхээр дээр нь бас үндсэн хууль гэдэг нэр байгаа. Үндсэн хууль шүү дээ. Тэгээ үндсэн хууль гэдэг нэр өөрөө ч гэсэн өнөөдөр эргээ ботход их хямралтай юм шиг. Одоо хүмүүст тэр шаагдаад нөгөө энгийн эгэл төмөн ч гэсэн өнөөдөр ингээ нэг ярьдаг сэдв ямар учиртай юм ойлгохдохгүй. Тэгээ нэртэй холбоотой та бүхэнд бас санаанууд гарцууд байгаа гэж би бол бодож байна. Тэгээ энэ дээр та бас өөрсдийн оюун санаа, оюун дүгнэлт, ард түмний судалгаан дээр гаргаж ирсэн тэр нэрээ танилцуулаач гэж хүсэх байна. Би тэр ил захидал дээр хэлсэн эцэг хуультай болёо гэдэг. Яг бид нар их засгаа сэргээж болно те түүхээ болж эцэг хууль бол бас их зүгээр юм байна гэж аахгүй. Одоо арга билэг гэдэг. Батбаяр гишүүнийг их сайхан тайлбарлаж хэлээд бас. Ер нь эцэг хуультай болчоод эцэг хууль гэдгийг ингээд товчлохоор эхэ гэдэг чинь ихээр их болчиход байгаа. Эцэг хууль их хууль тийм үүсчихэд байгаа. Эхэн тэндээс тэгээ ийм арга билгийн их айтайхан байх юм. Тэгэхээр чи үндсэн хууль чинь бид нар нэг сургуульд байхад энэ бол энэ муу үх гэдэг үг бид нар нөгөө сургууль конспект тэр 90-ад оны үед л ярьдаг байсан зүйл байхгүй. Конспект бичсэн шүү дээ. Тэгээ бичгээс чинь Монгол улс ихээр муу л гэж бичдэг байхгүй. Тэгээд ард нь үндсэн хуулихээр үхээ гэж бичдэг. Тэгээ муу үх л гэж яваад байдаг байхгүй. Тэгээ бүр би одоо тэгээд баахал үх гэж тэрийг тайлбарлахдаа муу үхийн гэж уншижсэн үх төртөл байдаг. Муу үхийн. Тэгэхээр монголчууд бол өөрөө их бэлэгдлийн ард түмэн. Тэгэхээр энэ юмаач бодсон ер нь бас яг нөгөө агуулга-магуулгатай бол энэ харьцуулшиг байдал л дээ. Гэхдээ бас бэлэгдэл бол өөрөө их сайхан байх үднээс эцэг их гэсэн ийм хоёр нэр байвал эцэг хуулигчид товчлохороо эхэ гээд их хууль болчоод бас их гоё бэлэгдэлтэй зөв болох юм да гэсэн. За санал нэг байна. Бид нар шиг үгийн сонгомлын хэрэглэж тэгээд үгийн цаад идчихэд үгийн эрчмийн тухайч олон нэвтрүүлэг хийсэн эрдэмтэн мэрэгтэй хувьд бол дэмжиж байгаа. Бас чухал юм бол энийг маш том тарих угаалт нэг аюултай юм явж байгаа нь бол энэ төр бол өмчтэй байх ёсгүй. Төрийг өмчтэй байлгана гэдэг чинь одоо юу гэсэн юм? Булааж ав, ховчил, ингэдэг гэдэг энэ аимшигтай хар гар одоо хичнээн жил явж байна. Энэ эргээд юу н аюул дагуулж байна. Одоо мэдрэгдэж байна. Тэгээд үндсэн хуулийн хяналт шалгалт, үндсэн хуулийн эдийн засгийн ямааг, үндсэн хуулийн энэ төрийн өмчтэй холбоотой юмнуудыг яаж зохицуулсан, яах ёстой гэдэг аюу гэж харж байна. Энэ төр өмчгүй байна гэдэг бол өөрөө бас тэр нөгөө Вашингтоны тунхаглалч үйл зөвшөөрлөгээд 1994 онд гарсан. Тэр үеэс хойш энэ төрүүдийг
ер нь өмчгөө байлгах илүү одоо өмч хөрөнгийг хөвчлөх те төрийн зардал ихсээд байна гэх. Ялангуяа одоо тэр үед чинь 90-ад он гэхэд 87-8 он гэхэд Скандинавын хойгуудын төрийн зардал нь бараг 47-8 50 руу ороод ирсэн байна. Америкч өөрөө 30 руу ороод ирсэн. 37-8 руу. Газар сайгүй төрийн зардал ихсээд ирсэн. Тэгэнгүүт төр гэж өөрөө мөнгө иддэг юм боллоо гэдэг ийм үзэл санаа их явахгүй юу? Зөв. Дээрээс нь би түрүү хэлсэн эдийн засгийн сонирхол байсан гэж. Өөрөөр хэлбэл үндэстэн дамжсан корпорациудын эдийн засгийн сонирхол нь юу байсан гэхээр хөрөнгө мөнгө муутай ийм хөгжиж байгаа ядуу дуу гэдэг юм уу ийм оронд өмч хөвчнгийн хөрөнгийг хөвчлчаар өөрөөсөө нөгөө бэл бэнчин суур хөрөнтөл байхгүй юм чинь тэрийг бол их амархан авчих бүрэн болцоотой юм байна. Тэр тусмаа ялангуяа төмөр зам эрчим хүч стратегийн объектуудыг бол авах гэсэн ийм эдийн засгийн сонирхол байсан өргөдлийн орнуудын тэрийгээ жилэн далангүй хэлж байгаа. Одоо Штиглицийн номон дээр байдаг баг. Өөр улсуудын судалгааны бүтээлүүд дээр хүртэл ил байдаг. Тэгэхээр энэ тэр үеийн 90-ад оны ихэнх үеийн сурталд манай тэр үеийн ялангуяа одоо арчлынхан нөгөө тэр үед угаагдсан гэдэг юм авсан ойлголтоо өнөөдөр хүртэл шинжил цаг үедээ апдейт хийх ёстой шүү. Хийж чадахгүй тэгээд тэр тийм ойлголттой ерөөсөө өмч бол дайсан өмчийн эсрэг гэдэг үзэл яваад байгаа хгүй. Тэгээд тэрийн нэг аймаар их бэхжүүлж өгч байгаа юм манад нөгөө хуучин ардын хяналт шалхороо гэж байсан шиг хяналт шалгалтын давхар хяналтын юм тогтолцоо байхгүй болсон. Өрчлөн сэргийлэх одоо би нэг ажил хийж ш тэр юм чинь. За би Эрдэнтийн дарга. Эрдэнтийн үйлдвэрийн захирал болчлаа. Та төрийн хяншлах хороо. Ерөнхий аудитор тийм. Тэгэх юм бол намайг алдаа завхрал гаргахаас өрчлөн сэргийлж байнгын хяналт тавьдаг. Давхар хяналт хийдэг. Өрчлөн сэргийл хамгийн гол. Алдаа гарвал ингэж алдах гэж байна те. Санаатаа санаанд үе юм байж болно шүү дээ. Энэ нэгээ ингээ тухай бүрдэн засаа явдаг. Ийм байх хэрэгтэй. Тийм нөгөө хянадаг институт байхгүй. Одоо яаж хяналт байхгүй учраас тэгээд намын нөгөө шүхэр дотор дархлаа намын хамгаалтан дотор орцсон улсууд чинь хамаа замбраагүй юм шахна. Хамаа замбраагүй юм хийн штэ те. Тэгэхээр тэр юм чи яаж юм гэхээр одоо өнөөдөр төрийн өмчт болоод төрийн өмчийн аж ахуйн нэгжид ажиллаж байгаа хүн бол амар зөрөгтэй ингэж зүтгэж байгаа. Тэгэхээр тэр үйлдэл нь шорон хоёр нь зэрэгэлдээ болчиход байгаа. Энэ яг тэгэхээр энд нэг өрчлөн сэргийлд хяндаг юм байхгүй. Тэр хяндаг байгуул манай ерөнхий аудитын газар байгаа шүү дээ. Байгаа бол тэр нөгөө ялсан намын даалгавраар явдаг учраас тэрийг хянж болохгүй гадаргууд хянахгүй. Хянахгүй байна гэдэг нь өөрөө хүмүүст цамаан сэтгэл нэг өрлөгөн байх замбраагүй ийм үйлдэл хийх боломжийг олгоч. Тэгээд тийм их юм хийсэн хүн чинь зөвхөн дээлээ нөмрөх болчиход байхгүй. Тэгээд шууд прокурор цагдаа нөгөө гурван өсөлттэй байгууллага АТГ-тэй ингээд холбочхоор яад. Дээлээ нөмрөх асуудал болчиход байхгүй. Тэгээд дээлээ нөмрөхгүй байхын тулд яах вэ? Олсноо хуваалцдаг. Цавчин гэдэг. Одоо бүр үг хэллэг нийгэмд. Цавчин эсвэл дээлээ нөмрнө. Төрийн ордон байна эсвэл одоо ганц удагт байна. Тийм юм руу ингэж тулгад тавьж байгаа нь өөрөө ажил хийж байгаа хүнээс эрсдэлтэй аваач байгаа. Дээрээс нь төрийн байгууллагыг хүртэл хүссэн үсээгүй энэ цавчаар аваачих уу төрийн байгууллагыг одоо бохирдож их мөнгөний одоо нөлөөлөлд өөрөө ирэхгүй аваачих ийм ачаал руу аваачих тахгүй. Тийм учраас энэ хяналтын тогтолцоо гэдэг чинь маш чухал болж байна. Тэгэхээр одоо ингээд таны ярианаас манай үзэгчид бол өөр ирэхгүй дотроо бодоод хүсэж байгаа нэг юм бол за бид ямар үзэл баримтлалаар цаашаа явах юм бэ? Ардчилсан социалист, коммунизм, социализм, феодализм, капитализм. Тэгэхээр энэ измүүдийн тухай та бас тайлбарлаж өгмөр байна. Бид чинь ямар үзэл баримтлалыг бий болгол зүйтэй бол гэж та гаргаж ирж байна. Энийг бас үзэгчдэд түргий. Би бас нэг слайд дээр тайлбарлая. Энд нэг за систем ер нь ямар тогтолцоо зөв бэ гэдээ явахаар би зөвхөн хүний амьдралд ойрхон байх үүднээс энгийн юм хэлье. Энэ бол олон улсын бас энэ судалгааны газруудыг л гаргацсан юм. Капитализм юу гэж ойлгодог вэ гэхээр мөнгөтэй нь
ядууга нухчдаг гэж. Одоо энэ бол бүү барьсан байж бууч чинь тий. За социализм яадаг вэхээр мөнгөтэйг нухчдаг. Мөнгөтэй хүнийг үзэхгүй. Анархизм байна шүү дээ. Жаахан замбраагүй би өөрөө хэлвэл манай хэн рүү ингээ орчих гээд байна. Энэ нь яах вэхээр хоёр мөнгөтэй хүний зодоо. Энийг бол бодит юм дээр харуул одоо юу гэдгийг 5-7 дээр үүсэж байгаа шиг юм. Хоёр мөнгөтэй хүн бол бие биенийхээ төлөө алалцахад байлаа. Тэгтэл мөнгөнүүд нь хуулийн үзий ядж яадаг учраас аль альний нухахад байлаа. Байхгүй юу? Тэгвэл бид нар энэ үндэсний эрх ашгаар засаглана гэд бодоод байгаа нь юу гэхээр үндэсний хөрөнгөтнүүд байх ёстой. Мөн үү? Гэхдээ харьцангуй нөгөө баян ядуугийн ялгаа баг бусдыгаа ядуу ойлгож болохгүй хамтдаа хөгжих, хамтдаа чинээлэг байх. Одоо чинээлэг дунд давхрахтай яаж болох вэ гэдэг. Та бүхний яриад байгаа нь национализм. Ийм асуудал болчиход байгаа юм. Эн чинь национализм. Одоо үндэсний үзэл. Манай яриад байгаа манай намынхны 10 жил ярьж байгаа. Тэгэхээр энэ үндэсний үзэлд бол энэ уг нь бол одоо энэ ертөнцийн нөгөө геологийн насжилттай 4.56 тэрбумаас жилээс эхэлж байгаа. Тэгэхээр энэ нөгөө нэг бидний яриад исэн нөгөө ундардаг баялаг чинь асар их үнцэнтэй бөгөөд олон сая жил тэрбум жилд бий болдог. Энэ баялагийг ганц нэг хүмүүс хувьдаа завшаад эсвэл гадна дотныхонтой нийлээ завшаад эсвэл тэрийгээр баяжснараа одоо хар тамхи казиног ингээ өгшүүлээд энэ төр байх бол үнэхээр шудраг бус. Энэ үндэсний үзэлд бол харш. Энэ өөрөө юу бий болгодог вэхээр ийм капитализмыг бий болгодог байхгүй. Өөрөөр ядуучуудыг ч нухна бүгдийг нухна. Тэгээд энд нь өшөө төр байхгүй л яваад анархизм руу очдөг. Ийм аюултай. Тэгэхээр би энүүгээр юу хэлэх гээд байна гэхээр энийг хийхээр магадгүй миний олон танилуд манай хүн одоо ингээд нэг лицензтэй ордтой улсууд байна шүү дээ. Дургүйсч болно шүү дээ. Гэтэл энэ бол зөвхөн нийтлэг тархацтай юм уу түгээмэл тархацтай жижиг дунд бол асуудал биш. Ялангуяа энэ стратегийн ордууд бол шүү дээ. Энийг нэг харуулчаарай. Энэ лиценз эзэмшигчд иргэд аж ахуйн нийгмийн удирдлага эрсдэлд орно. Энэгээр юу хэлж яах нэхэр энэ бол өөрөө дэлхийн хэрүүлийн баялаг байдаг байхгүй. Бид нар яаж ч мундаг том юмтай байлаа гэд Оросыг даваад эсвэл Хятадыг даваад харьцах ямар ч боломж байхгүй. Тийм учраас үйлдвэрлэх нь борлуулах нь энэ төрүүдийн хамааралтай байхгүй. Тэгээд системтэй төрийн эсрэг хувь хүмүүс бол ерөөсөө үнэхээр хүчгүүднэ. Дээрэс нь энэ бол эрүүгийн хэм болоод янз бүрийн мөнгө хүчин, янз бүрийн юмны эрсдэлд зүгээр л өөрсдийгөө л тавьж өгч байгаа зүйл байхгүй. Тэрнээс биш эн чинь хувь хүний нас гэдэг чинь хэмжээстэй. Тэ? Хувь хүнд тэр их баялаг ерөөсөө хэрэггүй. Яг ганц нэг лицензтэй байлаа гэд өөрт нь одоо өрх гэрдэн ганц өрхийг бол тэр байтгаа эн чинь бол шүү дээ. Гэтэл энээс нийгэмд наалдах юм нь ерөөсөө байхгүйтэй адилхан. Тэр жил ургасан юмыг яах вэ? Яг энэ л харагдаж байна л да. Тийм ээ. Харин энэний оронд энэ олон нийтийн болгоод ард түмэнтэйгээ бусад олон компаниудтай хамтарч байж өөрийнх нь аюулгүй байдал. Мөн үү? Нийгэмд наалдахтай байдал, тэгээ хариуцлагатай байдал, тэгээд эрсдэлгүй байдал энэ төр юм л өөрөө хаалгаа. Энэ бол өөрөө тусгаар Монгол жижигхэн одоо энэ хавчуулагдсан энэ орны иргэний хүч чадал нь тусгаар улсын статустай байгаа хгүй. Төрдөө байгаад. Тэгээд төртөөгөө ардтайгаа байх юм бол энэ одоо хөгжих дэвжих арын эрсдэл аюулгүй байдал бүх юм ингэж явдаг гэдгийг л тэгэхээр мэдээж энэ үндэсний арчилсан үндэстэн төрөө яаж урлах гэж байгаа юм бол үндсэн хуулиа гэд гарч ирж байгаа шүү дээ. Зайлшгүй асуудал дараа ургаж байгаа учраас та бас сайхан тайлбарууд бэлдэж ирсэнд баяртай байна. Тэгэхээр үндэсний бид бол манай намынхан үндэсний эрх ашгаараа хэрв засаглал бол ямар болж болох вэ? Нөгөө түрүүний яриад байсан 90-ад оноос өмнөх байсан гэрэлтэй тал 90-ад оноос хойших гэрэлтэй талуудыг нийлүүлээд өшөө одоо олон гэрэл гэгээтэй ололттой ийм байдлыг бий болгож болох юм байна гэж ингэж дүгнээд байгаа байхгүй. Мэдээж саарл тал гарна. Тэр нь бол үндэстэнд ашигтай боловч энэний эсрэг байгаануудад л хохиролтой юм байна. Тэгэхээр бол юу болж болох вэ гэхээр
бид нар төрөө цэгцлээд энэ үндэснийхээ эрх ашгаар засаглаад үндэснийхээ шүүлтүүрээр энэ аливаа гадаад орчин, соёл, иргэн шил, даяар шил, тэгээд шүтлэг мөн одоо эдийн засгийн энэ глобал харилцаанд орохдоо энэ үндэснийхээ шүүлтүүрээр хандчих юм бол юу болох вэ гэхээр үндсэндээ нийгмийн гишүүдийн үндэсний бахар тийм Монгол үндэсний бахархал дээшлэл, тэмүүлж чармайлт ихсээд амьдралын чанар дээшлэхий. За эдийн засгийн эрхчлөөг төрийн идэвхтэй зохицуултаар тэтгэн. Төрийн идэвхтэй зохицуултаар. Нийгмийн анхдагч нэгж нөгөө гэр бүл өрхийн гишүүдийн холбоо бичээд уламжлалаа хөгжинэ. Нийгмийн соёл хүмүүжил ёс суртахуун дээшиж шударга ёсон үнэт зүйл болно. Баялагын хуваарлалт шударга болно. Энэ харьцангуй шударга болно. За нийгмийн баялаг тэргүүн ээлжинд Монгол хүнд ноолдно. Гадны нөлөөллөөс хамгаалагдана. Чанар стандарт сайжирна, хууль хэрэгжилт сайжирна, шинжлэх ухаанч болно, шүтлэг нэгдмэл болно, төрийн чадвар өндөрж болно, хот хөдөөгийн төлөвлөлт, салбар хоорондын нөгөө төлөвлөлтийн уялдаа холбоо гэдгийг маш их сайжирна. За макро эдийн засгийн төлөвлөгөөтэйгээр төрөөс удирдна. Микро болоод медиум эдийн засгийг одоо зах зээлийн зарчмаар иргэд бизнесийн ингээд чөлөөтэй байдлаар хэрэгжүүлэх. За хэвлэл мэдээлэл ёс суртахуунлаг болон нийгмээрээ хөрөнгөж, нийтээрээ хөрөнгөж, үндэсний боловсрол эрүүл мэндийн тогтолцоо сайжирна, нийтийн биеийн тамир спорт хөгжинэ, Монгол хүний үүрэгдсэн эрхийн тонгоглон мөрөгдөнө. Илүү үүрэгч нь. Одоо зөвхөн эрхэл яригадаад байгаа шүү. Үүрэгч. За эдийн засгаараа даяаршиж, оюун санаа, соёл урлагаараа бол дангааршна гэж. Тэгээд яг ийм байдлаар төрөө цэгцлий гэдэг ийм одоо нэг тийм хөтөлбөр гэдэг юм уу саналыг бид нар нам дээрээ хэлцснийгээ гаргачаад байгаа. За энэ бол мэдээж нөгөө ил тод байх учраас энэ жаахан хар хайрцагны юм яригдах учраас энэ бол энэ одоо чөлөөт номлогчдод бол таалагдахгүй. За мэдээж хэрэг үндэсний зарим олигархуудад таалагдахгүй баг. Гэхдээ энийг ойлгоно. Яаж ч үс ойлгоно. Тэгвэл та хэд хөндөж зөрөгтэй ярьж байна. Тэ. Ийм учиртай. Тэгээд энийг хэрэгжүүлэхийн тулд чухамдаа энэ одоо төрийн тогтолцоо нөгөө үндсэн хуулийн 3 дугаар бүлэг чинь ямар хуу байвал илүү зохистой вэ гэдэг дээр гаргачаад. Явж яг одоо гол юм гарч. Явж дахиад энэ рүү очино. Тэгэхээр энэ олон юм ингэж ярьдаг нь энэ жижигхэн дугуй биш үү? Энэ дотор ингээ монголчуудын амьдрал болохгүй байх гэсэн шиг энд чинь нийгэмд хоёр хэсэг байна. Нэг хэсэг нь хөдөө аж ахуй энэ мал аж ахуй газар тариалангаар Монгол хөгжихгүй. Энүүгээрээ хөгжинэ нөгөө азрын баялагаараа хөгжинэ гэдэг шүү. Тэгвэл тэр маань болж ийн үгүйгээр ингээ харахаар бид нар энэ 20 хэдэн жилд юу гэж чадсан юу гэж чадаагүйг харахаар за социализмын үед 30 сая хүрэхгүй 24-5 сая малтай байсан. Тэр мал маань өнөөдөр 60 сая холд авцсан явж. Бүх сум эрчим хүчинд холбогдсон байна. Бүх аймгийн төв засмал замаараа холбогдсон байна. Тэгээ энэ сайн уу муу юу гэхээр энэ одоо төр сайндаа хийцэн биш. Яагаад тэгэхээр энэ бол тэртээ чөлөөтэй байгаа орлого ашиг ингээд нөгөө олон их үүсвэртэй болсон учраас мал зөнгөөрөө л өсөж байгаа. Тэ? Эрчим хүч бол энэ бол нөгөө говцхон сонгуулийн амлалттай холбоотой явдаг. Энэ бол хамгийн төсөл хөтөлбөр шаарддаг, хамгийн амархан нам санхүүждэг ийм төсөл учраас явсан байна. Тэгвэл яг нийтийн одоо амьдралын чанарыг сайжруулах, ажлын байр бий болох, нөгөө нэмийн өртгийн сүлжээ, үндэсний эдийн засагт дөрвтэй одоо хүч нэмэр оруулах, зэ сайлуулах үйлдвэр байхгүй, төмөрлөгийн үйлдвэр байхгүй, газрын тосны үйлдвэр байхгүй, 5 дугаар цахилгаан станц байхгүй, нүүр сийжүүлэх, шингэрүүлэх үйлдвэр байхгүй, төмөр замын төслүүд 10 жил ярьлаа байхгүй, чөлөө төсүүд 2003 онд хуулинд батлагдсан 14 жил боллоо. Аль нь ч байхгүй. Эмнэлгүүд байхгүй, хүүхдүүд коридор шалан дээр байж байна. Сургуулиуд байхгүй, хангамж байхгүй, цэцэрлэг байхгүй. За нөгөө музей одоо соёл урлагийн гоё музей цогцлбор алга, үндэсний ганц аятайхан музей алга тий. Тэгвэл одоо энэ Астана бусад орныг хар. Үндэсний аятайхан музей алга, спорт цогцлбор алга, хятадууд ганц цогцлбор барьж өгсөн.
Тэрнээс биш манай одоо Монгол төрийн барьсан юм энд алга. За нөгөө үндэсний брэнд гаргах юм бүгд худлаа. Тэгээд надтай энэ нөгөө хамгаалаад байгаа улсууд юуг хамгаалж? Одоо үндсэн хууль ингээ зөвөө. Энэ бол үндсэн хуулиас болов. Энэ юунаас болцсон? Энэ төрөөс болсон байхгүй. Төр гэдэг чинь юу юм? Төр улс төрийн харилцаа. Энэ нам төрийн дээр гарсан. Тэгээд энэ олон намын тогтцоо. Тэгээд төрийн буруу хуваарлтууд. Тэгэхээр одоо яах вэ гэдэг л ийм л асуулт байгаа даа ш. Тэгээд гарцвал хамгийн нэгдүгээр засгийн газрыг тогтвортой байлгах эрхцүү орчныг нэн даруй бүрдүүлэх хэрэгтэй. Хоёрдугаарт нь улс төрчлөлтийг саармагжуулах ийм ажлыг нэн даруй хийх хэрэгтэй. Гуравдугаарт хөгжлийн бодлого төлөвлөлтийн одоо тогтвортой ийм залгамж чанарыг бий болгох ийм ажлыг зайлшгүй хийх хэрэгтэй. Дөрөвдүгээрт нөгөө төрийн албаныхаа нэгдмэл тогтолцоог зайлшгүй бүрдүүлэх хэрэгтэй. Тавд нь үндсэн хуулийн одоо хянан шалгах давхар хяналтын тогтолцоог хараат бас ийм институтыг бий бол. Зургаад нь одоо өрх гэр гэсэн ийм бүлгийг одоо энэ эдийн засаг тий өрх гэр гэсэн энэ бүлгүүд бол үндсэн хуулийн зайлшгүй орох ийм шаардлагатай болчиход. Тэгээд энэ нь ингээд дотроо бол яаж бэхжүүлэх үү бүх гарцуудын хийцэн байгаа л да. Тэгэхээр энэ бол би зүгээр нэг одоо юу гэдэг цөөн улсуудын хүрээнд яриад хийдсэн биш. Нөгөө олон эрдэмтэд судлаачдын газар судалсан юм. Дээрээс нь энэ гаргаж дүгнчээд байгаа одоо энэ бусад улсуудын төрүүд яаж ажиллаад байгааг судлаад энэ Монгол маягийн ийм төрийн мод гэдэг ийм юм хийхгүй. Тэгэхээр үндэстэн аль ч үндэстэн ийм байна. Аж ахуй амьдралын хэв маяг тий түрүү нөгөө дугуй цагираг дээр хийдэг. За дээрээс нь түүхэн уламжил, зан заншил, ёс суртахуун, шүтлэг. Энэ шашинч биш, ерөн шүтлэг гэж. За соёл урлаг ингээ олон юм байж болно тий. За одоо гений ерөнхий өв ч юм уу. Энэ бүгд дээрээс дотор эдгээр чинь бүгд нийлжээж энэ үндэснийг бий болгож. Манайх бол нэгдмэл үндэстэн. Тэгвэл энэ үндэсний хар хайрцагны бодлого гэж байна. Тэрийг хэрэгжүүлдэг нь төр байх юм аа. Мөн үү? Тэгээд энэ төрийн бодлогод бол их хурлаараа дамжаад ингээ гарах ёстой. Энэ одоо үндэс биш үү? Үндэснүүдээс уламжилсан ийм боловсролын тогтолцоо, ийм бодлого, түүнийг хамгаалсан боловсон хүчний мундаг тогтолцоо, мөн төрийн энийг хадгалж яадаг ийм одоо чадварлаг ийм хатуу ийм бүтц явд юм байна. Ингэж төр улс одоо гайхамшиг мод чинь дээш ургаж хөгжчихнө ш. Энийг бол яадаг вэхээр хаантай нөгөө султантай, эмиртэй, вантай энэ улсууд бол ерөнхийлөгч энэ улсууд нь за уламжилсан улсууд нь эсвэл ерөнхийлөгч нь эсвэл ерөнхий сайд нь ерөнхийдөө үндсэн ноён нургийг бариад чирээд дээш нь татдаг юм байна. За тэр хооронд нь дунд нь мэдээж одоо янз бүрийн байгууллагууд те одоо бизнес үйлдвэрийн салбарын холбоод те иргэний олон нийтийн байгууллагууд энэ явцдаг хөдөлмөрийн машин нарийн хуваарьтай тэрэнд нь улс төрийн намууд бодлогоороо нөхцөлдүүлж ингэж өгдөг. Тэхийн тулд ийм байхын тулд ядахтаа л энэ одоо парламент энэ нөгөө нэг чирж явж байгаа ерөнхийлөгч хаан энтрий чинь ерөнхийлөгч одоо парламентийн хугацаа бол маш их зөрсөн байх. Би түрүү сонгуулийн циклийн тухай ярьсан шүү дээ. Тэгэл байх. Одоо манай чинь нэг жил хагас ажилласан үгүй бол байнга сонгуул болоод их хурлын солигдол ерөнхийлөгчийн солигдоод. Тэгвэл иймэрхүү 4 жилийн одоо циклтэй парламенттай байгаа үед ерөнхийлөгч нь заавал 6-аас 7 жил байх хэрэгтэй. Тэгжээж нөгөө тогтвортойгоор ерөнхийлөгч чинь нөгөө парламентийн одоо өөрчлөлтийн хугацаанд нөгөө үндсэн энэ юмнуудаа барай байж их нь шүү дээ. Мөн үү? Тэгжээ дараагийн парламентэд суйрлуулж одоо суулгаж өрсөлдүүлж өгдөг. За ойлголоо. Ерөнхийлөгч манайд яаж юм гэхээр ерөнхийлөгч бас адилхан 4 жил. Тэгсэн мөртлөө намаас заавал дэвших ёстой. Уг нь бол ерөнхийлөгч болонгуудаа нам бус болчихж байгаа ш. Тэгээд дэвшихээрээ дахиад намаас дэвшдэг. Тэгэхээр тэр чинь үндэсний эв нэгдлийг хангагч ерөнхийлөгч биш.
Тэр чинь намын ерөнхийлөгч болчиход байгаа. Тэгэхээр энэ бол яг л үндсэн хуулийн бас л одоо 30 дугаар зүйл, 31 дугаар зүйл энэ бол зайлшгүй солих юм заалт. Энэ бол тэр дордуусан долооч байхгүй. Энэ нөхдүүдийн яриад байгаа энэ тэ зөрөөд байгаа. За тэгээд манайд бол яаж юм нэхэр энэ одоо тогтолцоон дээр энийг нөгөө зөвшрүүлж байлгадаг энэ хяналтын байгууллагын энэ институт үндсэн хуулинд суугаагүй байна. За Австрийн намууд бол ерөнхийдөө профессионал байдлаар хөгжсөн орнуудад профессионалаар аль болохоор нөгөө парламенттай байж олон нийтийн санаа бол нийт сонгогчдынхаа хүсэл эрмэлзлийг тэр бодлого дотор оруулж ирдэг. Аль нэг нам давмгайлаад ирдэг. Тэгээд дээрэс нь энэ тогтдог юм байхгүй бол эн чи яахан энэ мод чинь унаад өгдөг. Аль нь ч ордгоо бүгд гадна ингээд бужигнуулаад байна шүү дээ. Попт бол одоо эсэргүүцээ жагсаад ингээд байх юм бол байнгын нэг хаврын шуурганд байгаа үлэс шиг хийсэж байгаа бүхэн мөчрний юм уу гол нуруу ингээд хийсэд унцдаг. Ийм аюултай юм. Тэгэхээр энэ бүгдэд үндэслээд Монгол төрийн ерөнхий одоо төрөө байгуулах процесс бол нэгдмэл улсын хувьд бол нэг л одоо улс төрийн сонгуул болно. Одоо манайд яаж юм гэхээр их хурлын сонгуул, ерөнхийлөгчийн сонгуул, тэгээд аймаг нийслэл дүүргийн сонгуул, тэр нь улс төрийн дандаа намаас. Тэгээд нөгөө сум хороодын сонгуул, орон нутгийн сонгуул гэж нэрлэлсэн. Бас улс төрийн сонгуул. Одоо багийн хүмүүс нь хүртэл намжаад ингээд байна шүү. Тэгэхээр энэ бол энэ доотлын шатны сонгуул бол бид нар сонгуул дороосоо дээшээ явах нь бол жинхэнэ ардчлалын зарчим юм аа. Тэгвэл дандаа шигшил шилдэгүүд нь дээшээ гарах хэрэгтэй. Ард түмэн байж сонгогчд. Тэгвэл тэр сонгогчдоос хамгийн анхны шатны нэгж болсон сум хороо бай гэж үдээ. Тэгвэл сонгогчд өөрийнхөө сумынхаа 20 гишүүний төлөөлөгчийг сонгогчд шилдэг 20-ыг л ийшээ илгээнэ. Хорооны сонгогчд шилдэг 30-ыг ийшээ илгээнэ. Мөн үү? Тэгвэл энэ сум хороодын эн чин шилдэгүүд нь цуглдсан юм чинь шилдэг 20 цуглаж байгаа дотроосоо иргэдийн хурлын дарга гээд шилдгийгээ сонгочихно. Хорооных нь бас шилдгийгээ сонгочихно. Тэр шилдэгүүд нь шууд очоод сумаас ирснүүд нь нийлэхээр аймгийнх нь иргэдийн хурл болчдөг. Хорооноос ирсэн нийлэхээр дүүргийн иргэдийн хурл болчдөг. Тэгэхээр энэ аймаг дүүргийн энэ иргэдийн хурлууд нийлээд дээрээс нь тодорхой тооны хүмүүс бол одоо томилогдож орсноор их хурлыг бүрдүүлнэ. Энэ бол үндэсний эрх ашгаар намгүйгээр засаглах. Яг харагдаж байна. Нэг тогтолцоо. Тэгсэн мөртлөө энэ яаж юм гэхээр нөгөө иргэдийн аймгийн дүүргийн сонгуул Монгол гэж байхгүй болгочихоос энэ давхар хажуугаар хийх хэрэггүй байхгүй. Тэртээдгүй энэ дотроос шилжгээгээ гаргаад ирсэн юм чинь тэдний цуглалаа хурлаа хийлээ. Ингээ болчихоо. За Австрийн намууд яах вэ? Зайлшгүй байх ёстой. Яагаад тэгэхээр системтэй судалгаа хийдэг, институтээ дүгнэлт гаргадаг, төлөвлөлт хийдэг, боловсон хүчин бэлдэг. Тэгвэл эднэр бол улс төрийн намууд профессионал хэлбэрээр шууд баг хуралдаагаа байгуулнаа. За тэгээд баг хуралдаагаа байгуулчихна. Баг хуралдаагаас ерөнхий сайдаа дэвшүүлчихнэ. Харин их хуралдаагаасаа бол ерөнхийлөгч сонгогдчихно. Тийм тохиолдолд нөгөө одоо чинь бид нар хэлсэн шүү дээ. Намаас ерөнхийлөгчөд дэвшүүлдэг. Тэгээд хоёр дахь удаага дэвшүүлэхээр дахиад намаас дэвшдэг. Тэгэхээр эн чинь тухайн намын ерөнхийлөгч болохоос биш үндэсний ерөнхийлөгч биш болчиход байгаа. Тэр их хурлдад байгаа томилогдсон гишүүдгээд баахан нэр байна. Тэр жишээлбэл юу вэ? Харагдаж. Тийм энэ бол энэ томилогдсон гишүүд гэдэгт нь ерөнхийдөө бол за шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч. Шууд ордог. Улсынхаа шинжлэх ухааны ерөнхийлөгчийг оруулдаггүй ийм бодлогын газар гэж байх уу? Байхгүй. Их сургуулиуд байна. Томоохон одоо хөдөө аж ахуйн их сургууль, Монгол улсын их сургууль, технологийн их сургууль, мэдээж Монгол улсын их сургууль, багшийн их сургууль, соёл урлагийн их сургууль. Энэний чинь төлөөлөл заавал энд байх ёстой. Тэгээд худалдаа аж үйлдвэрийн танхим байна. Мөн үү? Монголын үйлдвэрчний хэвлэл байна. Ажил олгогч эзэдийн холбоо байна. За шүтлэгтний одоо энэ шашны тэргүүн энэ улсууд чинь заавал энд орж ирэх ёстой. Энэ сонгуул хэрэггүй. Бид нар олон жил иргэний нийгмийн байгууллагыг хөгжүүлнэ гэдэг нэг баахан ярьсан шүү дээ. Салбар мэргэжлийн холбоодыг хөгжүүл хөгжихгүй байх.
Тэгэхээр энэ рүү чинь нам хутгалчаар хөгжихгүй байна. Харивзээ худалдаа ажилтны танхимын ерөнхийлөгч их хурлдаа суудаг бол бодлого, нөгөө бизнесийн бодлого, худалдаа арилжаа энэ юм чинь шал өөр болно шүү дээ. Тэгэл тэс өөр газар ингэ явж. Тэгэхээр ийм томилогдсон гишүүдийг оруулна. Энэ бол олон оронд байдаг. Ирландд байгаа, Канадад байгаа. Олон оронд бий. Нийгмийн дэвшилтэд элитүүд нь их олон оронд бий. Бүр эн чинь одоо бидний нэг цэрэг явуулаад байдаг Сирилион төртөл байдаг шүү дээ. Өмнөд Африк, Мозамбик, тэгээд Энэтхэгт байж байна. Канадад байж байна. Канадад бол одоо 75 нас хүртэл сенатаа бол ерөөсө шууд сонгогчж байгаа шүү. Томилчдаг. Олон оронд. Тэгээд холбооны улсууд байна. Австри тэр чинь дандаа нэг 9 штатынхаа одоо төлөөлүүлээд засгийн газрууд нь илгээчдэг байхгүй. Ийм илгээсэн одоо тодорхой байгууллагуудаас илгээгдсэн улсууд нийлээд энэ их хурлдаа бол ерөнхийлөгчөө сонгоно, үндсэн хуулийн цэцэн гишүүд, ерөнхий шүүгч, ерөнхий аудитор, нөө хэн шалгалтын байгууллага, төрийн албаны зөвлөлийн даргаыг сонгох. Өөрөөр хэлбэл энэ институтуудыг бүгдийн нэг хүний ерөнхийлөгчийн институт болон ялсан намын засгийн газраас хамгаалах гэдэг байхгүй. Ингэж төрийн алба чинь хамаарлаггүйгээр болчихно. Тэгэхээр яг нэг зэрвс харахад ерөнхийлөгчийн хэмжээний одоо мундаг ийм одоо сонгогдож байгаа юм шиг болчиход боловч ерөнхийлөгч нь хуулиараа энэ улсуудыгаа үргэлжлэх барих бас харилцаа холбоог нь уялдуулчихна. Хоёрт нь энэ улсуудын одоо хууль бус ажиллагааг мэдээ цагдаа тагнуул ингээд хяналтын байгууллагууд байна шүү дээ. Энэ байгууллагууд чинь засгийн газраа дамжаад харилцсан хяналт бол ингэж бүрдэх. Бид нар засаглалын тэнцвэр гэж их ярьдаг. Тэнцвэр бол өөрөө бас их маргаантай. Тэнцвэр байж болно чиг үүрэг гэж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл чиг үүргээ хийхгүй бол шууд тэнцвүүлчих юм бол ажлаа хийж чадхаа болчихно. Өөрийнхөө үүргийг хууль тогтоодог нь хуулиа тогтооно. Гүйцэтгэдэг нь гүйцэтгэн. За ингээд хяндаг шалгадаг нь хянд шалгаад шүүдэг нь шүүгээд явах юм учиртай. За тэгэхээр ард түмнээсээ сонгогдсон ерөнхийлөгч чинь ерөнхий сайдаа томилоод ерөнхий сайд нь өөрөө засгийн газраа шууд байгуулад явах. Ингээд тогтвортой байх. Тэр мөртөө ерөнхийлөгчийн сонгуулийг бол 6-аас 7 жил болгоод 7 жил их хурлдааг бол дор хаяж 5 жил болгож энэ циклүүдийг холдуулахгүй цөөхөн монголчуудыг төлөвлөж байгаа юм энэ байна. Энийг юу ярьж ийм гэхээр бизнесийн арай гэж 2-3 жил цуглуулсныгаа 4 дахь жилд нь эднэрт тараагаад дуустдаг гэдэг. Тэгэхээр өөрөөсөө хүссэн үсээгүй энэ рүү. Таны систем бол яг нөгөө их Монголын үеийн харавтын системтэй л ер нь ойролцоо бас харагдчих. Тэндээс бас юм байна тий. Ер нь манай уламж систем чинь тийм шүү дээ. Одоо их сурвалж бид нар Монголын нөөц төвч байгаа чарсан, их засгаа чарсан тий. Цагаан түүхээсээ чарсан тий 10 буйнд номын цагаан түүх шүү дээ. Тэгээд одоо хувлаа үеийн их МҮАН-ын судар энэ юмнуудыг ингээ харахад бол Монгол төрийн энэ төрөө байгуулдаг өөрийн юм чинь жинхэнэ одоо нэг амьдрал ахуй юмнаас нь урган гацсан. Хинээс Англиас суулаагүй, Америкээс суулаагүй юм байхгүй юу? Германаас хараагүй. Харин тэр орнууд чинь илүүтэй одоо энэ төр барих ухааныг манайхаас авсан байх юм юутэй. Тэгэхээр бид авдраа ухах ёстой. Хоёрт нь энийг хэн нэгээр заалах биш. Манайхан одоо манай судлаач чинь үндсэндээ үндсэн хуулийн чиглэлээр тэр сонгуулийн чиглэлээр ч гэсэн үндсэндээ 20 хэдэн жил бол дэлхийн бүх орны юмыг судлаад хангалттай судалсан. Гагцгүй энийг шийдэж чадахгүй. Тэгэхээр би юу хэлж ийм гэхээр нэг онцгой анхаарах юм бол сонгуул бол ерөөсөө хөгжил дэвшил биш. Сонгуул бол өөрчлөлт. Мөн үү? Өөрчлөлт өөрөө урагшаа явсан өөрчлөлт байж болно, ухарсан өөрчлөлт байж болно. Тэгвэл манайх өнгөрсөн 6-7 сонгуулиудаа бол бид нар урагшаа яваад байна уу, ухраад байна. Харин энэ бужигнаан чинь өөрөө монголчуудыг илүү талцуулаад, илүү нөгөө нэг хэдэн жил цуглуулсан баялагын өрн таран хийгээд, илүү одоо өөр бус юм үндсэн одоо ахуй амьдрал, эрүүл мэнд, боловсролд анхаарахаас өөр юм руу сатааруулсан, хийргсэн улс төрлөө чирээд байгаа юм биш үү? Энийг өөрчлөөд ийм тогтвортой тэгээд хуулиар засагладаг нам дамжсан ийм баг хурлаатай үндэсний эрх ашгаар засагладаг ийм одоо их хурлаа ерөнхийлөгчтэй бас одоо ерөнхийлөгч ерөнхий сайд хоёр нь гар барилцсан хоорондоо нөгөө энэ
үе ерөнхийлөгч ерөнхий сайжиг муудалцдаг биш. Ингээ явах юм бол бидний энэ яриад байгаа юмнуудыг бол амархан хэрэгжүүлэх ийм болцоо бий бол. Ягаад тэгэхээр хөгжил төдөлтөг эрх мэдэл чинь өөрөө нэгдүгээрт үзэл санаатай байх хэвээр. Эний үндэсний үзэл санаа. Тэгээд мэдээж хуулийн засаглалтай, энийг гүйцэтгэх чадвартай, тэрийн нөгөө дээл нөмрүүлэхээс өмнө хяндаг, шалгадаг энэ юм их чухал гэдэг байгаа шүү дээ. Ийм институттай тэгээ явах юм бол өдөртөн чиглүүлэх одоо амжилтанд хүрэх. Ийм шиг. За баярлалаа. Нэлээд зогсоогоод чиглэлэгчлээ. Тэгээд баг хурлын эрдэмийн чуулганы онцлог бол манай эрдэмтэн мэрэгдүүд номуудаа урьдчилж илгээдэг байгаа. За тэр номуудтай үзэж танилцаад Монголын ард түмэнд өөр өгөөчтэй ард түмний хамгийн хүсэж хүлээж байгаа сэдвүүдийг хураангуйлж асуулт болгодог учраас тэр үүргийн дагуу манай зочимаас та бүхний хүндэтгэж маш олон сайхан тодорхой материалуудыг бэлтгэж ирж чин санаанаасаа энэ өөрчлөлтийг яаж хийх гаргалгаануудыг шинжлэх ухааны үндэслэлтэй 25 жилийн судалгаан дээр тулгуурлан та бүхэнд ийхүү хүргэж байгаа шүү. Баярлалаа. Та нэг шалгалт тэгвэл би ард түмний өмнөөс шалгалт аваад байгаа юм шиг юм болчлоо. Би суугаал та тэн дээрээ өршөөгөр их сайхан олон зүйлсүүдийг ард түмэн бас нүдэндээ тодорхой болгож харлаа. Ер нь бол энэ суур юмн дээр бид хийхэл нэг хардталт явуулахгүй байх үүднээс энийг өнөөдөр та бүхэнд хүргэж байгаамаа. Ингээд жаргах ганц хоёр асуулт тавиад нэвтрүүлгээ жаргая. 90 минут маань 2 цаг боллоо. Гэхдээ энэ нэвтрүүлэгт бол ийхүү бас цаг сунгахаас өөр арга байсангүй цагаа харамлаж бид дутуу тастаж хаях биш. Энэ нэгэнд ингээ сайхан яриад ойлголоод өгөх соён гэгэрүүлэгч нар байгаа дээр бид энэ зүйлээ улс ортой нэгдэж барьж авъя гэсэн санаагаар ийхүү сунгагдсан юм. Ер нь бол бас ингээд зарим улсуудын ярьдгаар Монгол үндэсний арчилсан намныг тийм зөв бэлэгтэнтэй үзмэрчтэй юм шиг энэ сонгуулиар кардана татсан түүхэн шийдвэр байсан ч гэдэг юм уу гэж ярьж чаал та. Тэгээд яг үнэхээр нэрээ тэр үед арчилсан намын нэг том лидер надад хэлж ирсэн ялагчаад бор халдсан төлөгч байсан Монгол ардын намаас гарах байсан. Тэгээд тэрийг мэдхгүй давхиж ороо зугаараа одоо ингээд нэг шуурганд өсрөө явчихлаа гэдэг. Тэгэхээр ягаад тийм түүхэн зөв шийдвэрүүдийг та бүхэн бас гаргадаг вэ? Танай нам бол гишүүнчлэлгүй. Гишүүнчлийг шүтдэггүй тий улс орон дээр 20 мянган гишүүн байдаг ч гэсэн хатуу тэднийг захиргаадах одоо тэднэрээс олшруулах тэднийг янз бүрийн байдлаар дарамт үүсгэхээс татгалцсан энэ үзэл санаандаа ч үнэнч явж байгаа. Тэгэхээр өнгөрсөн сонгуулийн тэр шийдвэр танай намын энэ гишүүнчлэггүй илүү эвнэгдэлтэй байх гэсэн энэ эрх чөлөөний задгай санааг та бас үзэгчдэд нь хэлж өгнө үү? За өнгөрсөн сонгуулийн нөгөө сонгуульд орохгүй гэдэг шийдвэр бол ухамсартай шийдвэр байсан. Бид нар бүр 3 дугаар сард зарласан шүү дээ. Сонгуульд оролцохгүй гэж. Яагаад тэгэхээр хамгийн гол юм бид нар энэ одоо үзэл санааг хүргэхэд цөөн бүр ганц нэг хүн гаргах нь бол хангалттай бас. Бүлэг байгуулад энэ одоо бусад намуудтай ялангуяа жижиг гэж байгаа намуудтай нэгдээд нийлээд хамтраад энэ үзэл санааны төлөө явуул ойлгуулахын төлөө явъя гэж ингэж үтсэн. Тэгээ тийм нэгдэл төрөхөд бол монголчууд болоогүй. Эсвэл одоо тэр хүртлээ хямарч юм уу мэдэрч бие дээр мэдрээгүй юм гэсэн ийм дүгнэлт. Хоёрдугаар нэг юм нь манайхсан судалгааны байгууллагатай яа харахгүй бид дөрвөөс хэлжсэн шүү дээ. Бид нар чинь төр бусад орны төр тэгээд энэ сонгуул зөндөл одоо Монголд яар судлалаа. Тэгээд өөрөө сонгуулийн тогтолцоо маань өөрөө нэг ганц 2% хувиар илүү байгаа нам нь үнэмлэхүй олонх болчдөг ийм тогтолцоо. Тэгэхээр Монгол үндэсний арчилсан нам ардын намаас 1% илүү байх магадлал бага шүү дээ. Тэр чинь 4-р ангийн хүүхдийн тоо юм чинь. Тэгээд тийм тохиолдолд ороод тэгээд одоо хүмүүсийнхээ тамирын бараад тий илүү одоо энерги алдсан шүү дээ. Тэр чинь бас энэ чинь нийгэм жах эдийн засгийн хямралтай байна. Тэгээ ийм үед тэгээд дээрэс нь бид нар ер нь энэ олон хуваагдал ер нь гараад байгаа дүгнэлт бол Монголын энэ их хуваагдал монголчуудын тамирыг барах нэ. Би дөрөв нэг яриан дотор хэлсэн шүү. Хоорондоо хуваагдал тамираа барахаар яаж одоо нөгөө мөнгө өгч татаж гаргадаг вэ гэдэг шиг. Тэгээд тийм юм руу мэдсээр ингэж зүтгэх бол өөрөө их ухар мөчт юм болох юм байна. Гэж тийм учраас дүгнэлт хийсэн. Хоёрдугаарт нь та нэг гишүүнчлийн төлөө явдаг үйл. Манайх чинь манай намын батлах бол алтан гэргээ байдэн шүү дээ. Гоё одоо юм шаргал яг одоо алт шиг алтан шаргал өнгөтэй. Тэгээд тэр гэргээг би тараагаад явж байхад зөвхөн нэг суманд гэхэд
Жишээ нь би Төв аймгийн Батсүмбэр сумыг нэр. Манай 650 дүүн гишүүн байдаг. Нэг суманд. Нэг сум. Олон юм. Тэгээ бид нар юу дүгнэлт хийсэн бэхээр энэ ерөөсөө бас дахиад нөгөө нийгмийг хувааж яхад бид нар хэрвээ ингэж явах юм бол нийгмийг дахиад 100 хэдэн мянган гишүүнтэйгээд одоо бодлоо нэг суманд жаахан идэвхтэй ажлууд 1000 гишүүнтэй болвол эн чинь 300 хэдэн мянган гишүүнтэй болно үстэй баг. Тэгээд ингэж явах нь бол ингээд бидний ярьж бодож байгаа юм зарчимд одоо үнэхээр таарахгүй. Тийм учраас энийгээ харин одоо яаж энэ одоо том гэж байгаа намуудад ойлгуулах уу? Яаж энэ хуваагдлыг сарниул зөв нууцхан хүслээр болдог болов шүү дээ. Ардын нам, арчсан нам хоёр нэгдчихсэн. Их Монгол гэдэг одоо нэг нам байгуулад. За. Тэгээ нэг нь одоо юу гэдэг зүүнний хүчний нам, нэг нь барууны хүчний фракц гэдэг. Фракц байдаг шүү дээ. Арчсан нам чинь дотроо одоо 5 сум бариад яваад байгаа үст дээ. Тэ? Тэрэн шиг ардын нам дотор чинь нэг 5 олдноо да. Тэгэхээр олон ургалч үзэл одоо үзэл санааны юу гэдэг өнгө солонгорол бол төвтэд рүү хангалттай байгаа байхгүй. Заавал хүчээр ингэж механик хуваагдал руу авиж хоорондоо ингэж тэмцдэг чинь буруу байна гэдгийг хэлээд. Энийг ойлгоход бас удах юм шиг байна л да. Одоо бол нэлээ удаж магадгүй юм шиг байна. За баярлалаа. Тэгээд дараа нь бас танай намын онцгойрч байгаа хоёр зүйлийг би сая асуулаа. Тэгээд танай намын зайлшгүй бас ялгарч байгаа нэг зүйл бол Монгол үндэсний арчилсан нам хэмээх Монголын ард түмэнд нэр хүндтэй үндэсний үзлийг шинээр сэргэн мандуулж тунхагласан айлч намын үед хамтарч ажиллаж чаддаг тэдэнтэй зүг Монгол төрийн алтан жолоо атгаж ямар ч үед хамтдаа явдаг энэ намын даргын суудлыг одоо Монгол үндэсний арчилсан намын дарга мэд сайхны инх болдвол ямар улс төрийн энэ том албан тушаалыг ямар нэгэн улс төрийн шуналгүйгээр дараа үедээ шууд гардуул өгж байгаа бас асар том соёлыг харуулж байна л т. Өнөөдөр бол яг арчилсан нам 5 хүн өрсөлдөж байгаа юм шиг боловч л одоо олон хуучрал нөгөө усууд нь залуучуудаас өмнөр нь давхиж гарч ирээл тэгэл зурлаад л явж байгаа тийм зүр зургийг манай ард түмэн бол надаар хэлэлтгүүр уурлаад яриад байгаа. Гэтэл танайх бол улс төрийн өндөр соёлтойгоор ямар нэгэн улс төрийн шуналгүйгээр энэ том албыг шууд өгж байгаа ийм соёлыг бий болгож байгаамаа. Тэгэхээр та бол шинэ намын дараагаар сонгож байна. Монгол үндэсний арчилсан намын гол үзэл баримтлал бол төрийн үндэсний үзлээр урлах утга санаа шүү дээ. Тэгэхээр таны ирээдүйн зорилго, таны ирээдүйн энэ төрийн үндэсний үзлээр урлах он жилүүдийн товч төлөвлөгөө юу байна вэ? За ми баг өнөөдөр төлөвлөгөө гэдэг юм ярьчлаа шүү дээ. Та ч өнөөдөр засгийн газрын мөрөө хөтөлбөр шүү. Гол хүсэж байгаа бол үндсэн хуулийн зэгцлээд яг одоо үндэсний эрх ашигаар Монгол төрөнийг сайхан төвшөдгөөд авуулна шүү дээ. Улс төр хийж байгаагийн утга учир болох юм. Ер нь ч манай нам чинь Монгол төрийг шинээр урлана гэж 2006 онд байгуулагдсан шүү дээ. Тэгэхээр манай намын дараагаар Монгол улсын 2 ерөнхий сайд ажиллаж байсан. Анхны дарга нь мэд сайхны инх сайхан ерөнхий сайд. Дараагийн дарга нь Жанлуйн наран цэцэрлэлт агсан маань байлаа. Ийм сайхан улсууд бодож мөрөөдөж явсан өөрөлдөл үзэл санаа нь илүү хөтлөөд байгаа манайхыг. Тийм учраас ярьж хэлжсэн үзэл санаа энэ бидний ярьж байгаа энэ юмнууд чинь олон жилийн дунд ингээд нэлээ хэлбэрчсэн, бэхжсэн. Тэгээд энийг ямар цаг үед хэн ярихын магадгүй өнөөдөр миний ярих ч үе юм уу те. Тэгээд цаг үеийн тохироо гэж ус байдаг. Өөрөөр хэлбэл би түрүү анх хэлсэн шүү дээ. Монгол ардын нам ийм олонх байсан үед нь бусад улс төрийн намууд ч гэсэн би өрөөлмөр. Дахиж Монгол төр ийм харилцаа үүсэхгүй энэ байдлаараа ингэ байгаад байвал миний тэр одоо магадгүй нэг хэсэг нь энэ худлаа ярьж ийм гоё байгаа гэж болно. Харвзээ энэ 90 оноос өмнөх одоо энэ хоёр энэтэй нийлж байгаа. Тэгээ миний хэлж байгаа энэ амьдрал ах уу энэ улс орны нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх энэ юмд үндсэн хууль өөрчлөх шаардлагатай гэж үл энэ түүхэн цаг үе учраас энэ рүү харанхуугаар битгий эсэргүүцээ. Ялангуяа өчигдөр бас тэр арчсан намын хэлцүүлэг дээр би хэд хэдэн үнэтэй ярьсан. Эднэрээр өөрчлүүлэх юм бол баллан шүү гэдэг байхгүй. Би бол харин ч одоо эднэр өөрчлүүлэх ёстой. Юу өөрчлөх гэж байгаа? Юу хийх гэж байгааг нь мэдэхгүйгээр харанхуй эсэргүүцнэ гэдэг бол энэ ерөөсөө зүгээр хам шинж нөгөө эсэргүүцхийн соёлоор л нөгөө эсэргүүцний. Харин бодиттой суугаад ажил хэрэг болгоод энийг харин одоо эрх барьж байгаа нам хийх. Суугаад үнэхээр юу нь болохгүй байгаа юугаа өөрчлөх ингэж хийгээд болж байгаа юмнуудаа сайхан үзэглээд бүх намууд окей гэчихэд болохгүй байгаа юм а ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр нөгөө бүх ард түмний санал асуулга гэж яддаг. Ард түмний санал асуулга шийдчих байхгүй. Тэгээд
сайхан жигдэршин. Тэгэх юм бол энэ юмнууд аюу сайн явна. Зүгээр намын үйл ажиллагааны хувьд бол ялгаагүй бас л одоо юу гэдэг монголчуудын хуваахын эсрэг байдаг учраас учиргүй одоо орон даяар ингэ бүжигнүүлэх биш. Харин одоо шилмэл зуутыг тэргүүний мянгатыг бүрдүүлэх энэ ажлыг бол хийн. Харивзээ төр өөрчлөгдөөд үндсэн хууль өөрчлөгдөөд улс төрийн намуудын тухай хууль өөрчлөгдөөд цэгцэрх юм бол аль болохоор л нэгдэж нэгтарч энэ боловсон хүчин оюунлаг хэсэг нь нэгдмэл байхын төлөө одоо бүх хүчээ зориулнаа л гэж. За баярлалаа. Тэгэхээр та бол шинэхэн томилогдоод байгаа намын дарга ямар үзэл баримталтай хүн юм болоо гэж манай үзэгчид маш их сонирхож хүлээж байсан. Өнөөдрийн манай Монголын мянган соёл гэгэрэл төмөлсөн үзэгчдэд та бүхэл бүтэн засгийн газрын сонгуул бодлогыг тайлбарлаж өглөө. Ийм дайны бодлоготой намын дарга энэ Монголын үндэсний үзэлтнүүдийг тэргүүлэх болсонд бас баяртай байна. Ингээд өнөөдрийн баг хурлаа эрдмийн чуулганд Монгол үндэсний арчилсан намын дарга Баян жаргалын Цогтгэрэл оролцлоо. Нэвтрүүлгийн уламжлал ёсоор зочноо та бүхэн танилцуулъя. За зочин маань 84 он Зөвлөлт холбоод улсын Эрхүү хотын политехникийн дээд сургуулийг инженер эдийн засагч мэргэжээр төгссөн. 97 онд Монгол Улсын их сургуулийн хууль зүйн дээд сургууль, 98 онд Америк нэгдсэн улсын Нью Мехикогийн их сургууль, Германы Франкфурт хотод банк санхүүгийн чиглэлээр мэргэжил дэвшлүүлж 2000 онд Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургуульд Монгол Улсын олон улс дахь нээлттэй эдийн засгийн жишг төлөөлөгч болох сэдвээр магистрийн зэрэг 2005 онд Монгол Улсын их сургуулийн хууль зүйн дээд сургуулийг бас Төв банкны эрх зүйн байдал сэдвээр тус 2 магистрийн зэргийг хамгаалсан. 1996 оноос үндсэн хуулийн судалгаа хийж байгаа үйлдвэр хөдөө аж ахуйн дэд сайд Мего төсөл хариуцсан Монгол Улсын сайдын ажлын албаны дарга Монголын үндэсний арчилсан намын дарга гэсэн ийм албан тушаалтан та бүхэнтэй уулзлаа. За ингээд олон зүйлийг бид хоёр ингээд хураагаад ярьсан ч гэсэн ямар ч байсан энэ бол маш түүхэн сэдв. Цаг хугацааны эргүүлэг биднийг түүхийн нэгэн томоохон өөрчлөлт рүү болон руу шахаж байгаа энэ үед хамгийн одоо шийдэл хүлээж ирсэн сэдвийг та үзэгчдэд дэлгэрэнгүй сайхан тайлбарлаж өглөө. Тэгээд үндэсний үзлээ хурлаж, үндэсний төрөө байгуулж, үндсэн хуулиа цэгцэлж, аз жаргалтай амьдрахыг хүсэн мөрөөдөж байгаа 3 сая ард түмэндээ сайхан ерөөлийг хэлж нэвтрүүлгэж аргаана уу. Монгол төмний заяа бэлэг бол өөдрөг нь мэдээж. Гэхдээ дэлхийн дахны бид нар ганцаараа амьдраагүй. Цаг үе маш их өөрчлөгдсөн. Одоо бол 10-р зуун биш те. 20-р зуун биш, 21-р зуун. Энэ их мэдээллийн 90 зуун. Энд хувь хүнд хүртэл хил хязгаар байхгүй болсон. Ийм үед. Тэгээ ийм үед энэ нэгдмэл сонирхолтой нэгдсэн төрхтэй улс маань энэ бүхэллэг нэгдлэг нийтлэг юмнуудаа хадгалаад даяаршиж байгаа ертөнцид өөрийн гэсэн өнгө төрхөө хадгалаад баттай байр сууриа эзлээд энэ даяаршил гэдэг магадгүй 30 жил 50 жил 100 жилийн дараа болж болох тэр нэг том нэг айл руу орохдоо зүгээр нэг тотгоорн шагаах биш тоон хавьд нь байх, хоймор хавьд нь залрах. Тийм сайхан одоо хувь заяатаар түмэн гэдэгт би огтхож ирэлцэхгүй байгаа. Агуу түүх их өвгдийн маань үлдээсэн өв бол биднийг энэ дэлхийн дэвжийн дээр жин дарж өнөөдөр энэ их удам нутгийг дэлхийд даяараа гайхаж 3 сая хүн ийм байхтай яах вэ гэдэг ингэж шагшиж, хорсож, атаархаж ингэж байгаа үед нь улам л одоо нийтлэг болох, нэгэн нийтийн төлөө болох. Нийт нь нэгийн төлөө биш. Нэгэн нийтийн төлөө болж, нэг цул болж ингэж явах юм бол Тэнгэр заяатай монголчуудын хувь заяа бол улам өдрөг байх болно. Энэ ертөнцид Тэнгэр заяат энэ ертөнцид өөрийнхөө бурхнаас заяатай гэдээ ойлгодог нэг ард түмэн байдгийг гэсэн тий. Тэр нь еврейчүүд гэдэг. Тэнгэр заяатай мөртлөө тэрийгэж мэдрүүлж чадахгүй байгаа ард түмэн гэдэг монголчуудыг хэлээд байгаа. Тэгэхээр бид нар энийг мэдрүүлнэ. Бид нар өнгөрсөн жил одоо өнгөрсөн тэр одоо үеүүдэд олимпийн авраг авахд яаж нэгдэж нэгтэрч багшиж байна. Сая тэр авиаслаг монголчууд ямар гоё байдгийг те. Тэгээд олон ийм нэгтгэх юм би. Тийм учраас бидний хувь заяа олон өдрөг байна. Тэгээд төрөө төвшитгээ төмөн олон маань амгалан тэгээд төр улс маань
үүд мөнх одоо бат хавшиж мөнх тэнгэрийг бидний хэвээх байх болтугай гэж ингэж ярөөё. За баярлалаа. Таны тэр сайхан өрөөл бат сайхан оршуултгай. Ингээд 2009 онд анхны дугаараа гаргаж 8 дахь жилээ давуулан тасралтгүй хүрж байгаа Монголын хамгийн урт явагдаж байгаа төсөл болох багваралт эрдмийн чуулганы 226 дахь дугаар энэ үрээд жаргаж байна. Дараагийн дугааруудад нийгмийн оюун санааны элитүүд, дэвшилтэд сэхэднүүд, эрдэмтэн мэргэд та бүхэнтэй уулзахад хэдийнэ бэлэн болоод байна. Багваралт эрдмийн чуулганы 227 дахь дугаараар иргэн уулзтлаа баяртай үзэгчтэй.